da kalacak basamağın taşı direk söyleyin. Сонсогдож байна. Та наана давхар сонсож байна уу? Эндээ сонсох юм уу? Аа за даа би энэ уншаад чадчих. Наа дууч мэ сонсож байна. Миний яриа нэг цоорэтэй зах шиг нэ. Сонсогдож байна. Над төр уур хилэнгээр үлдвэч дайсан насад хорлол байр үлдвэч цаа татхар эгник тогнолохгүй ба хамгийн алдагчийн хутаг төрх завсар таслан үлдвэч бүхнийг эрхэмд үлдсэн их болсон окторгуул дугаа сацуу хамаг амтан амгалан дугаа төгсөж элдв зовлон дугаа хавцаж эгнишгүй дээд үнхээр туусан их бодирд нэг түргэнэ олоход үлдсүгэ. Энэ тухайд ариусчс дэлгэр хин хооронд бие хэл сэтгэл гурваар буян дор зарагдмуй. Эс үгүй хүртэл бие хэл сэтгэл гурваар буян дор зарагдмуй. Энэ өдөр цагаас даган бариад наран дэлгэр хийг хүртэл бие хэл сэтгэл гурваар буян дор зарагдмуй. Эс үхийг хүртэл бие хэл сэтгэл гурваар буян дор зарагдмуй. Энэ өдөр цагаас маргаашийн өдрийн наран дэлгэр хийг хүртэл бие хэл сэтгэл гурваар буян дор зарагдмуй. Бурхан ном хийгээ чуулганы дээдэд бодийн хутгийг олохыг хүртэл би барьдаг мой. Миний өглөг тэргүүтэн үйлцэн буйнаар хамаг амтны тусын тулд бурхан бүтэх болугаа. Огторгуул угаас ацуу их болсон хамаг амтан амгалан хийгээ амгалангийн шалтгаан дугаа төгөлдөр болтугай. Олиг үгүй зовлон хийгээ зовлонгийн шалтгаан дугаа хагцах болтугай. Огоо зовлон үгүй амгалан дугаас хагцах болтугай. Ойр холд тачаах уурлах хоёр дугаа хасны текст сацуудар орших болтугай. Газар дэлхийг хүчсээр сүрчин цэцэг навчс ихэд дэлгэрээ сүмбур уул дөрвөн твийг нан сараар чимсэн мандлыг бурхны ариун дагшин оронд зориулан өргсөн буйны ачаар хамаг амтан асар ариун амгалан орон зорчих болтугай. Ам гүрүү дива дагины арадна мандала бардин цас ууха. Симжа намжи самбатан лоя жи прачита барчи чүн түмэн төгбая чөжи хорлоогоор суул. Амтан бүхэн ямар нэгэн элдв санаа бодол сэтгэлтэй хийгээд эдгээр амтны тусын тулд эдний оюуны саванд нь багтахаар баг хөлгөн хийгээд их хөлгөн нийтийн хийгээд нууцын нийтийн бус дээдийн номууд бүхнийг намын хүрдийг эргүүлэн сойрхно.
За ингээд өнөөдөр ном маань эхэлж байна. За өнөөдөр ном бол 2021 оны 8 дугаар сарын 6-ны өдөр байгаа. Сингапур улсад Аминдио бурхны дүнчүүр майныг одоо Аминдио бурхны тарин ум Аминдио Ахри хэмээх тариныг дүнчүүр уншиж байгаа энэ хүн ном үргэлжлүүлж байна. За мөн өчигдөр бид нар Аминдио бурхны ванг авсан байгаа. За тэгээд Аминдио бурхны ван дээр бас зарим нэгэн зүйлийг бас тодруулах хэрэг байгаа. За үүн дээр ялангуяа Аминдио бурхан гэдэг бол бүх бурхан бодсодваа нарыг бүгдэнгийн мөн чанартай юм аа. Тэгэд энэ ном өчигдрийн айлтсан ван болвол ялангуяа нууцын дэрмэ буюу эрдний сангаас гарсан маш нууцын ван байгаа. За тэгээд өчигдрийн ван маань ганц Аминдио бурхны ван биш. Үүн дотор гайхамшигтай Аминдио бурхан отогмит бурханы ван, мөн жарасыг бурхан, их нүгүсэнгийн бурханы ван, мөн их хүчийг иргэшээсэн очрон бурханы ван тэргүтэн эдгээр олон бурхтын вангууд орсон. Ванг хайрсан байгаа. Мөн дээрэс нь Аминдио бурхан, Амитариус буюу Аюш бурхан хоёр бол нэг мөн чанартай. Тэгм учраас багш маань бас өчигдөр бидний цэг үг буюу одоо насыг уртсахын тухай тэр таван татартай одоо юм насыг уртсах тийм далганы сумтай тэр ванг өгсөн байгаа. За тэгээ тэр вангийн за дотор учир шалтгаан юм бэ хэр бидний алдагдсан таван махуудын мөн чанартай гал шороо ус хий тэргүтэн эдгээр таван махуудын мөн чанартай алдагдсан ээлдэв гим алдаа бусдад булаагдсан булгаалагдсан тэргүтэн эсвэл одоо оройтсан таван махуудын шинж дараацсан эдгээр бүхнийг дахин сэргээж Амитаюс буюу одоо Аюш бурхны ванг хайрсан байгаа. За энэ ванг авснаар бид нэр Ц буюу одоо нас улам уртсаж ялангуяа буйны бүтээх үүн дотроос буйны чуулган бэлгүүний чуулган хоёрыг үнэхээр улам дээш нь цогцсон бүрдүүлэх тэгснэрэ их болсон хамаг амтнд асэл буйныг түгэж их болсон хамаг амтныг зовлон зүдгээр энэллээс гаргах энэ их хүчийг иргэшээсэн энэ хүү Амитаюс буюу Аюш бурхны ванг бас өгсөн байгаа. За мөн дээрэс нь Аминдио бурхны ван дотроос үн дотроос ялангуяа түгжийн ман буюу сэтгэл тааллын ванг өгсөн. Энэ тааллын ман нь бол цаана улаан өнгийн очрын мөн чанартай улаан өнгийн очрын ванг өгсөн байгаа. За тэгээд улаан өнгийн очрыг зүйлээд багш бидэнд энэ ванг хайрсан. Тэгэхээр энэ очир гэдэг юу юм бэ гэхээр бидний сэтгэл Аминдио бурхны сэтгэл хоёр нэг болгож байгаа ийм очиртай. Тэрний цаад утга нь юм бэ гэхээр зэрэг шавийн үндсэнд байгаа тэр нисванас эзлэгдсэн сэтгэлийг багш мэрэгэн арга хийгээд их нүгүсэнгүй сэтгэлийн хүчээр өөрийн зүрхнээсээ тэр улаан өнгийн очирыг гэрлийн мөн чанартай гаргаад тэгээд шавийн зүрхэн чингээж байгаа ийм их сайхан ван байгаа маа. Тэгэхээр очир гэдэг нь ямар очиртай вэ гэхээр очир гэдэг маань өөрөө цаана таван язгуурын эмхтэй бурхад, таван язгуурын эмхтэй бурхад, за мөн очирын тэр дөрвөн хумсны, таван хумсных нь доо талд нь байгаа 8 дэлбэтэй цэцэг байгаа. Тэр 8 дэлбэ бадам дивжид гэж нэрлэдэг. За энэ хүү 8 дивжид нь юу юм бэ гэхээр зэрэг дээшээ харсных нь тэр таван хумсны доор байгаа 8 дивжид буюу 8 дэлбэ нь бол эрэхтэй 8 бодсод ба. Тэр доор байгаа доош нь харуулчихсан зэрэг нэг доотлт нь байгаа. Бас 5 хомсны дээр нь одоо оршиж байгаа тэр 5 дэвжид буюу бадамлын хаа цэцэг нь 8 эмхтэй бодсод ба. Очирт хүйсэнд нь байгаа. Тэр нь болохоор одоо Аминдио бурхны чихэн сэтгэл буюу одоо бэлэг бэлгүүм байгаа маа. За тэгээ гих мэтлэнгэр энэ улаан өнгийн очрын ванг өгсөн. Энэ очрын ванг өгснөөр бидний сэтгэл бол хизээч тахин эвдэрдэшгүй. Өгшгүй мөнхийн хотог буюу за сэтгэлийн уг мөн чанар нь бурхан юм аа гэж таниулж байгаа. Тэгэхээр бидний би одоо таван махад нэг нэгээр задраад эц хойтын орчлонгийн зам ёсоор задран алав болж нэгнээс нэгэндээ шингэж ууссаар одоо би маань өгдөг боловч сэтгэл бол өөхгүй. Сэтгэл цаашаа улам үргэлжлэн явсаар бурхны оронд хүрэх, ялангуяа Аминдио бурхны оронд хүрэх. Тэр Аминдио бурхны оронд хүрэхэд бол тэр очирыг үзүүлж байгаа нь болохоор зэрэг очирт лавн багш маань Аминдио бурхны дүрээр Аминдио бурхны оронд залрах юм аа. Тэгэхээр бид багшаагаа тань, мөн дээрсэн дээр очирыг тань, за улаан өнгийн очирыг тань. За энэ хоёрыг таньсан энэ буйнаараа болохоор зэрэг Аминдио бурхны зүрхэнд нэгдэж байгаа юм аа. Тэгснээрээ бид Аминдио бурхны оронд төрж тэр 8 дахь газрын бодсод багийн
энэ хүчийг олж иргэшээж ингээд Аминд яа бурхны орн буюу Деважин цэцгнээс мэдлж байна. Жанаасыг бурхны мөнчнөстэй бодсод олж мэдл юм аа. Замун дээрэс нь Бадра яг үүсэлсэн байгаа. Тэр Бадра яг ямар очиртай вэ гэхээр зэрэг Аминд яа бурхан болвол Бадра ягийг барьсан. Аминд яа бурхны Бадра яг бол хөхөнгийн Биндри янгийн сайхан гэрэлт тийм сайхан хөхөнгтэй гялцсан бас тэндээс асар гэрэлт засарсан юм сайхан Бадра ягийг эргэшээж барьсан байгаа. Моттан ам барьсан байдаг. Замун Жигдэн сумгийн айлдахтаа бол тэр Бадра ягийг харж байгаа тохиолдолд Бадрыг хаан л оршин тэрийг харсан тохиолдолд бурхны гурван лагшин тэнд үтсэн байгаа шүү гэдгийг сайн авах хэрэгтэй гэж айлдсан. Тэрний цаа дутхан юм бэ гэхээр бурхан багш омны ол зүүн мотортой Бадра ягийг барьж эргэжсэн байдаг. За тэр Бадра ягийн дотор бол бурхан багшийн өөрийн бодийн шимээ залж бод ирдэн байдаг юм аа гэж айлдсан. Замун цаашлаад бидний одоо тэр самья тангаргыг айлдж хахад мөн одоо хоёр зүйлийг айлтуулж хайрлсан багш маань тэн юу юм бэ гэхээр биднүүсийн сэтгэлийн цаад уг язгуурт бод сэтгэл байхад оршиж байх юм бол тэр хамгийн чухал юм аа. Тэр бод сэтгэлтэй байх юм бол бид энэ яваа наснд амгалан бүтээж чадна. Эц хойно одоо Деважингийн орн буюу Сухавадийн орн төрсөн ч тэр амгалантайгаа уулзраад ингээ бод эрдэн залрах хэрэгтэй юм шүү тэгж альцсан. Тэр бод сэтгэл гэдэг юутай зүйлэх юм бэ бол аслангийн сүйтэй. Ийм арслангийн сүйтэй зүрлж байгаа. За тэгэхээр бид бодис тэглийг тэр их арслангийн сүйг юунд хадгалах вэ? Алтан бомб нь хадгалж байна. Алтан бомб гэдэг нь юм бэ гэхээр зөв бидний энэ сав босон энэ бие юм байна. Энэ эрдэнэт хүмүүний бие. За тэгвэл эрдэнэт хүмүүний биед тэр их сайхан бод эрдэн болсон арслангийн сүйг салахын тулд тэр алтан бомб байх. Алтан бомбтай ижлэх ингэж бодож санах хэрэгтэй. Тэгэхээр алтан бомб гэдэг нь юм бэ гэхээр алт гэдэг эрдэн нь бол энэ хорво ертөнцийн дээр байгаа хамгийн үнэтэй хор металл. За тэрнтэй адилхан бидний энэ бие гэдэг их хэсгээс саясан энэ хүү бие маань асар их буйнаар заягдсан. Мөн цаана урд олон төрлүүдэд хийсэн хүмүүний болон урд төрлүүдэд хийсэн их сайхан буйны урд хүмүүсийн хийсэн буйнаараа энэ хүн энэ хүмүүний төрлийг олж тэгээд энэ дээдийн одоо ном ялангуяа нууц тарны номтой ингэж учирч байгаа шүү. Их хөлөгний номтой ингэж учирсан. За тэгэхээр энэ их хөлөгний номтой учирч ялангуяа нууц тарны самар ялангуяа энэ дотроос Аминдиа бурхны самарыг авч ялангуяа Аминдиа бурхны бүжтгэлийн самар цаашдад нууц тарны самар мөн Аминдиа бурхны ванг авч байгаа нь гайхамшигтай. Энэ хорво ертөнд самбот юу үнэхээр олдох уу я бэрх хов юм аа. За тэгвэл одоо энэ ховыг олснараа тангараг дамцаг багшийн айлдсан ном болон айлдсан айлбар аман зарлагаар айлдсан дээдийн овц болгоны бүтээе гэж амласан байгаа. Харин багшийн айлдсан хийж болохгүй шүү хориглох хориглох ёстой шүү гэж айлдсан. Тэдгээр төвчгдгүн бүхнийг бидтэе би бүтээе гэж амласан байгаа. Тэр самая зовс читрэг цэлба дидэг тамжистай гисчиг айлдсан. Эрхэм багш та юу химэн зарлаглан шав бибээр тэр химэн дах болно гэж үргэлж багшийн зарлигчлан бүтээж дах болно гэж амласан байгаа. За тэгвэл тэр амлалтын цаана юу юм бэ гэхээр зэрэг тэр алтан бомб буюу алтан тэр хумхыг бид өөрсдийнхөө бийг алтан бомб шиг бодож тэгж бислэж мөн түүний цаана юу оршиж ийн гэхээр тэр алтан түн маш их бишмгүй сэтгэлээр хандтай адилхан энэ үнэтэй ховор юм шүү энэ сайхан юм шүү гэж хандтай адилхан бид өөртөө сэтгэлийг бол төвчээрэр үргэлж хамгаалж явах хэрэгтэй. Төвчээр гэдэг нь бидний хөө хоёг болж байгаа. Тийм учраас ямар нэгэн зүйл элдв эсванист хөтлөгдсөн сэтгэлийн элдв хөдөлгөөн гарах юм бол тэдгээр бүгдийг төвчээрээр төвчж өнгөрөх нь хамгийн чухал юм шүү. За тэгээд дотроосоо бодис сэтгэлийг дуулах нь хамгийн чухал. Тийм учраас төвчээр бодис сэтгэл хоорондоо бол ялгалгүй юм шүү. Тэгж үрэж бодож бяцлах жаваараа. Тэгхийн бол бид одоо амгаланг маш амархан бүтээх юм аа гэж альцсан байна. За тэгээ өнөөдрийн номонд бол Шамата, Випашна, Махамудра бичлэгийн хөтөлбөрийн тухай одоо альцсан байгаа. За тэгэхээр энэ юу юм бэ гэхээр Шамата гэж юу юм бэ гэдэг анханд нь одоо Шамата гэдэг нь амьлангу орших гэсэн үг. Випашна гэдэг нь үлэмж үзэхий, Махамудра гэдэг нь одоо их мутралгын сэтгэл гэж альцсан байгаа. За анханд нь гарч ирдэг яс буюу одоо энэ зарлиг үндсийн ном. Зарлиг үндсийн ном гэдэг нь юу юм бэ гэхээр зэрэг багшаас хайрлж байгаа аман гэгээр айрлсан энэ өвдсийг бид нар өөрсдийнхөө сонор буюу одоо чихээрээ сонсоод энэ сонорын дамжлагаар сонсож байгаа. Тэгэхээр энэ гажууд гэдэг нь зарилэг үндэс. Тэгэхээр багшийн айлдсан зарилгийг
өөрөө сонроор буюу чихээрээ сонсоо. Тэгээд доктороо сэтгэлтэй хатгалж тэр өвчсийг үнэхээр бислэглаар цааш нь хөгжүүлж ингэж одоо цаашаа багшийн өвчсийг үнэхээр бурхан болох тэр эрдэмд ургуулах нь хамгийн чухал. Тэр нь гарч дээс буюу зэрлэг үндэсний номонд юу гэж хэлсэн мэхээр энэ шаматаг бол тантрын ёсоор тайлбарласан байгаа. Тантра буюу одоо бурхан багшийн алдсан хөлөгний ёс үүн дотроос нуус тарины ёсоор тайлбарлан айлдсан байдаг юм аа. За мөн жоо жигдэн сүмэн гигэн гэж одоо айлдсан байгаа. Их авралт жигдэн сүмэн гигэнтэн гонжиг буюу одоо нэгэн гомжиг баг буюу одоо нэгэн одоо бясгал нэгэн үзүр сэтгэлээр бясгах юм удартай айлдахтаа хамгийн түрүүнд нь бурхан багшийн альцсан хамаг амьтанд юмс үзэгдлийн угийн суур босон өөрийн байгаль язгуур сэтгэл эсвэл сэтгэлийн бодит угийн язгуур чанарыг тайлбарлан альцсан байдаг. Тэгэхээр бурхан багшийн ингэж магтсан байдаг. Бурхан багш бол үнэхээр хамаг амьтны сэтгэлийн угт нь бол байгаль язгуур сэтгэл буюу сэтгэлийн уг мөн чанар нь бурханы хувь чанартай юм аа гэж альцсан. Тэгэхээр тэр нь бол угийн суур юм шүү гэж альцсан. Суурийг бол гайхамшигтай альцсан. Суур мөр үн гурвын тухай альцсан байдаг юм аа. Тэгээд үүнийг үнэхээр магтаж хамгийн өмнө нь бол бурхан багшид залбирал тавьсан. Бурхан багш мөргсөн мөргөлийн шат залбирал шүлгүүдийг альцсан байдаг. За мөн жамгийн контролын бүчээ гэж одоо нуус тарины ясны гэгэн лам айлхтаа би яг одоо өөрийн сэтгэлээ бурханы бэлэг билгүн гэж танилаа хэмээн альцсан байдаг. За тэгвэл хэн анх термит альцсан бэ гэх юм бол бурхан багш альцсан юм аа. Бурхан багш айлдахдаа хамаг амтны угийн язгуур сэтгэл нь өөрөө бурхан бодтой юм а хэмээн айлцсан байна. За үүнд яаж итгэх юм бэ? Тэгвэл хэн бээр өөрийн сэтгэлээ бурхан мөн хэмээн таньсан тэр бодгол тэр мэтэл айлтнаа гэсэн байна. Тэгвэл тэр хин юм бэ гэвэл бурхан багш. Бурхан багш хязгааргүй олон галуутаа номыг үлдэж арилаагүй 500 төрөл, арисан 500 төрөлтэй бодис сэтгэлийг дадуулж их нэгөө сүнгэс сэтгэлийн хүчээр өөрийн сэтгэлээ үнэхэрийн бурхан гэж таньсан. Тэгээ бодгаяд бол очирч суурин заларч ингээд төгс гэгэсэн бурхны хутгийг олсон. За мөн жово жигдэн сүмгийн айлдахтаа хамаг амтны үүлийн уг өр шалтгаан түүний идэлх нь уг мөн чанартаа тэр хамаг амтны агшин бодлуудын толб хэлхийч юм а гэж альцсан. Энэ бол маш гайхамшигтай альцсан сургаал юм. Зам бурхан багш айлдахтаа хамаг амтны сэтгэл бурхан мөн боловч нисванысын сөрөг сэтгэлээр дүр зуур буцарлагдсан хасагдагдсан байдаг. Тэгэр сэтгэлийн цаад уг язгуур тэр гайхамшигтай гэрэл гээ бурханы мөн чанартай бурханы бидний ухаан гэдэг танихгүй байгаа нь юу юм бэ гэхээр бидний сэтгэл дүр зууртаа сөрөг бодлоод босон тэр гимт халтдсан байдаг. Олдмол нисванысын тэр гим уушгаар бидний сэтгэл төр зуртаа тол хэрэг буцарлагдсан халтгдсан байдаг юм аа гэж альцсан. За тэгэхээр бидний байгаль язгуур сэтгэл гэж юу хэлж яаг гэвэл яг л их хөлгүү 70 мэт тэр хязгааргүй орж байгаа их буйны сэтгэлийг хэлж байгаа. За тэр 70 гэж юу юм бэ гэвэл усыг хэлнэ. За усны цаад мөн чанар юу юм бэ гэхээр бид энэ хуваа ертөнцийн дээр усыг олон янзын дүрсээр харж байгаа. За жишээлбэл цас, мөс, ус, гол мөрөн, булаг, шанд, далай, аршаан гэх мэт. Эсвэл одоо бидний одоо уудаг ус, амны одоо ус гэх мэт. Эдгээр олон янзын төсөөр бид усны мөн чанарыг элдв төрсээр харна. За бодисчдын 37 гарын авлага хэмээх чударт номд айлдахдаа хамаг амтны өвөртэй шунсан сэтгэлээс болоод хамаг амтэн доройтл би болдгийн юм аа. Хамаг амтны доройтл бүхний үндэс нь эцэстээ өвөртэй шунсан сэтгэл харин гэгээр л амглан бүхний үндэс нь хамаг амтны бодож байгаа сэтгэл юм гэж альцсан байна. Энэ мэтчлэн бодож бясгалж явах нь бодисчдын хүний гарын авлага мөн гэж альцсан. 6 зүйлд зүйлийн хамаг амтны түгээмэл мөн чанара өөр өөрсдийн төрлийг бид нэр мэтчлэн нисванысын гимт халдсан сэтгэлийн уг мөн чанараар өөр өөрсдийнхөө дүрийг авч өөр өөрсдийнхөө төрлийг авсан байдаг юм аа. Мөн бурхан багш айлдахтаа хамаг амтны уг сэтгэл бурхан юм аа гэж альцсан нь сэтгэлийн уг язгуурыг хэлж байгаа юм. Тэрнээс тэр биений одоо бидний харагдж байгаа энэ биений хэлбэрийг хэлээгүй харин биений цаад тавтам сэтгэлийг хэлж байгаа. Тэр нь юутай адилхан байх гүнжид гэж одоо тийм үр байгаа гүнжид гэж юм сизами сид гэж нэрлэдэг. Тэр гүнжид гэдэг үр маш жижиг юм байт. Тэр гүнждийн үр дотор нь тос байгаа.
Тэрнтэй адилхан биднес тэр бүнчди үр дотор тос байгааг яаж мэдэж байгаа юм бэ? Тэрнтэй адилхан тэр тосыг нь одоо ууж хэргэлж ялангуяа бидний хоол хүнсэнд хэргэлдэх шүү дээ. Ямар сайхан амт та, ямар сайхан шимтэй байдаг. Тэрнтэй адилхан амтан бүхний сэтгэлийн уг язгуур дотор нь бурхан сэтгэл орчлоор байдаг юм аа. Тэрийг одоо тэрнтэй адилхан гүнжди үрийг шахах юм бол тос гардагтай адилхан бидний сэтгэлийн дотор нь маш тийм шахмал гэх юм уу тэр шим болсон хэлбэрээр бурханы сэтгэл орчлоор байдаг юм аа гэж хэлсэн. Мөн Самандаа Баатар бурхны одоо айлдвартай айлдсан байгаа. Бидний уг бол язгуур нэг суурьтай юм аа. Нэг суурь язгууртай. За түүнийг ухаарч чадах юм бол түүнээс хоёр заммор хоёр үлийн үрийг эдэлдэг юм аа гэж хэлсэн. За хоёр заммор гэдэг нь юу гэсэн юм бэхээр өөрийнхөө сэтгэлийн уг язгуурыг бурхан гэж таних юм бол таавал бурхан юм. Өөрийн сэтгэлийн уг язгуураа бурхан гэж танихгүй бол та зургаан зүйлийн хамаг амтны нэгэн төрөл хийдэн одоо ч гэсэн орчсоор байгаа маа гэж хэлсэн. Үүнээс хоёр үлийн үрийг эдлэн. За нэг нь өөрийнхөө язгуур сэтгэлийг бурхан Самандаа Баатараа бурхан буюу Гүндүү Самбуу бурхан мөхөнд хотл сайн химэх бурханы уг язгуур мөн юмаа гэж таних юм бол таны үндсэн уг язгуур одоо ч гэсэн бурхан хэвээрээ бол байсныг таньсан тэр агшнаас хойш тэр таньсан дээрээ алдалгүйгээр дадуулсаар та бурханы үлийг бүтээг явна. А хэрвээ танихгүй бол та энэ ертөнцийн нэгэн бодлын дүрт хувилж тэр хувьсын дүртэй итгэснээр бид нисванист баригдаж ертөнцийн үлийг үйлдэж явдаг юм а. Тийм учраас цаад уугийн язгаартаа хоёр заммор хоёр үлийг бид үргэлж эдлэнэ гэж айлцсан байдаг. За өөрийн сэтгэлээ бурхан мөн гэж таньвал Самандаа Баатараа бурхантай адилхан эсвэл 6 зүйлийн хамаг амтны нэгэн төрөлд орчсон хിവэр байх болно гэж Самандаа Баатараа бурханы хүчит юурол дайлцсан байна. Бурхан багшийн сургаал Махамудра, Зогчин, Матьямика гэх зэрэг нэршлүүдтэй ингээд ян зүрийн айлдруудтайгаар өнөөгийн цаг бидний энэ цаг үеийг хүртэл ирсэн байна. За тэгвэл Жигдэн сүмгийн авралт ихтэл Жигдэн сүмгийн айлтга гонжиг хэмээх сутартай айлтгата яг үнэнтэй эдгээр гуравт эс шүргсэн ухамсар өөрөө бурхны сэтгэл буюу сэтгэлийн бодит уг чанар юм а гэж айлтсан. Түүнд нэршил гэж байхгүй. За тэгвэл сэтгэлийн уг яг язгуурт нь үүнийг Махамудра гинүү, Зогчин гинүү, Матьямика буюу төв үзэл гинүү эдгээрийн цаад бүр тэрнээс чандд нэвтэрсэн тэр сэтгэл бол бурхны сэтгэл юм. Харин бид тэр бурхны сэтгэл хүрэхийн тулд Махамудрын бичлэгийг үйлдэх бүтээх багшаас айлтсан зарлиг Махамудрын гайхамшигтай тантрын өвцгийг авснаар эцэтдээ тэр чанарыг таньдаг. Эсвэл Зогчингийн өвц тантрын ёсыг таньснаар тэр сэтгэлийн уг язгуураа хардаг. Мөн Матьямика буюу төв үзлийн номыг уншиж судалж бислэгснаар тэр сэтгэлийн уг язгуураа бурхан гэж таньд юм аа. Харин Жигмэн сүмгийн айлтсан энэ сударт энэ гонжид хэмээх сударт айлтснаар сэтгэлийн уг язгуур өөрөө энэ гурван нэршлээс ангид оршд юмаа гэж хэлсэн. Яг тэгвэл бид нэр тэр гурван нэршлийн тэр цаад чамд хүрчихсэн учраас түүний цаа чамд нь энэ бүхний цаад уг язгуур нэгэн мөн чанартай усан дээр ус хойсон мэт ийм сайхан оршиж байна. За тэгээд цаашлаад эмгэнхүү гонжиг буюу одоо Жигдэн сүмгийн гэгэн айлцсан энэ хүү гонжиг хэмээх сударт бурхан багш бүхэл юмс үзэгдлийн суурийг өнөөхөө маш тодорхой айлцсан байдаг юмаа гэж энэ бурхан багшийг бас магтсан байна. За бурхан багш өөрийн сэтгэлийн үнг язгуурыг эхлээд таних юм бол их амгаланд орших хэрэгтэй. Мөн тэр уг язгуурыг таньснараа та их амгалантай учирддаг юмаа гэж. Бас их далайн мэт тэр сэтгэлтэй учирддаг юмаа гэж айлцсан. Мон метро богд алхта сэтгэлийн үг язгуур нь өөрөө яг октургуй мэт уучмхан түгээмэл хязгааргүй юмаа гэж айлтсан байна. Өнөөдөр та бүхэн шамата болон випашна мөн шамата гэдэг нь юм бэ гэвэл амьрлангуй орших юм бэлсгэл випашна гэдэг нь юм бэ гэхээр үдмж үзхүй бэлсгэлийн тухай мөн уг мөн чанарын уучмын тухай өөрийн шатлаараа та бүхэн тайлбарлан хөтлөё. За мөн байгалийн өөрийн уг язгуур сэтгэл түр нь ачуу майнд гэж нэрлдэг. Энэ монголоор орчуулах юм бол байгаль уг язгуурын сэтгэлийг ухаарах, таних нь маш чухал юм аа гэж айлцсан байгаа. Хамаг амтан, амгалан, жаргалан хүсдэг. Тиймээс бүгдээрээ адилхан сэтгэлийн уг язгуур нэг юм аа.
Тэгвэл ингээд харах юм бол яагаад хамаг амтан мөн миний өөрийн сэтгэл одоо нэг уг мөн чанартай ажиллах юм бол яагаад зармаас нь уур амг та шунал тэргүтэн гараа терминаас нь болохоор тэдгэр бүгд нь гарахгүй гайхамштай сайхан ном дэлгэрээд байдаг юм бэ? Одоо дээдийн багш нар дээрхин гэдэг нь талаалан багш тэргүтэн эхэндээ гарч ирэн мочи багш тэргүтэн эдгэр багш нар маань энэ сэтгэлийн үн язгуурыг таних энэ гайхамшигт овцыг альж байна. Тэгэхээр тэр яг мөн чанартай ажиллах юм бид хүмүүн төрлөктөн авч өөр өөр уг язгуур сэтгэлийн угаас бид нэг нь болохоор зэрэг гайхамшигт дээдийн номыг хайдаг. Тэр дээдийн номыг бидний түгэж ашиг болгож цутгаж байгаа. Зарим нь болохоор зэрэг дээдийн номыг ойлгохгүй харахгүй сонирхогчгүй явж байна гэхэд эдгээр бүгдийн цаана нь янз бүрийн үүлийн үрийн боловсрал тийм боловсрал явж байна. Тиймээс эхлээд бид өөрийнхөө зовлон танин байх хэрэгтэй. Надад ямар зовлон байна? Эдгээр их болсон хамаг амьтанд ямар зовлон байна? Ингээд бодоход эхлээд бид өөрсдөө ингээд цаа өнгөж харах хэрэгтэй. Энэ замбуул нь түн адгуус хоёр зэрэгцэн амьдарч байгаа. Тэдний ялгаа нь карма буюу үүлийн үр, сэтгэлийн үүлийн үрийг элдв янзаар анхандаа уг шалтгааны бий болгоод дараад нь тэр үрийг нийтэлж байгаа шүү. Түүний уг язгуур нь үүлийн үрээр хөлгөсөн үйл болон Испанист эзлэгдсэн хийм ахуд юм аа. За тэгэхээр бид нэр энэ хоёр хийн тухай ойлголтыг маш сайн ойлгох хэрэгтэй. Нэгдүгээр нь үүлийн үрийн хий, хоёрдугаар нь бэлэг бэлгүүний хий гэж хоёр байна. За тэгэхээр зэрэг тэр үүлийн үрийн хийн яг нөгөө талд нь юу эсрэг талд нь бол бэлэг бэлгүүний хийм ахуд оршир байдаг. За тэгэхээр сэтгэлийн уг язгуурын үнэхээр бурхан мөн гэж таньсан тийм бодгол, тиймэрхүү төрөл хэдний хувьд бол тэр хийм ахуйд нь аянда бэлэг бэлгүүний хий болон хувирсан байдаг. Бие болон бусад хоёр эцэстээ нэг гэдгийг ухаарвал бэлэг бэлгүүний хийм ахуйд төрөөд аянда зовлонгоос, сансраас, үүлийн үрээс гэтлээд чөлөөлөгд болдог юм аа. Харин үүлийн үрийн буюу кармик винд гэж нэрлэдэг ба тэр үүлийн үрийн хийд хөдлөгдсөн байх юм бол тэрэндээ эзлэгцээр байх аваас тэгэж одоо бид үүлийн үрийн хийг бэлгүүний хийд хувиргаж чадахгүй байдаг юм аа. Учир нь үүлийн үрийн хий гэдэг бол оюун бэ гэхээр зэрэг бидний оюун бодлоо гарч ирж байгаа тэр бодлууд юм. Тэр бодлуудад бид хөдөлгдөөд тэр хөдөлгөөнийг үнэн гэж бодтой гэж барьж аваад ах юм бол сэтгэл түүнийг даган талиж оддог. Тиймээс жого жигдэн сумгийн тайлхтаа үүлийн үр гэж чухамдаа агшин агшны бодлуудын нүүдэл тэдгэрийн хөдөлгөөн юм аа. Түүнийг л бид нэр атгаглан барьж авснаас элдв янзын үүлийг үйлдэлсэ байдаг юм гэж альцсан. Карма боё одоо үүлийн үр боловсрох, үүлийн үр боловсроход элдв амьтан өөр өөрсдийн төрлийг авсаар л байдаг. Тиймээс хүмүүс болон адгуус хоёр зэрэгцэн амьдарсаар байгаа юм шүү. За байгаль сэтгэлийн уугийн байгаль язгуур сэтгэлийг таньсан хүмүүний хувьд бол бид нэр бэлгүүний хий аянда бидний сэтгэл оюуныг эзэлж бэлгүүний хий бол бидний биеэр бол хангалттай түгдэх юм аа гэж альцсан байгаа. Энэ хийг хэрвээ бид тань чадахгүй бол тэр үүлийн үрийн хий маань хожим бидний насан эцэсний дараа бард буюу дурдсан төрөл чигсэндээ бидний элдв зүйлийн төрлийг ахуулахар элдв янзын үзэгдлүүдийг бидэнд үзүүлнэ гэж альц. Жишээлбэл танд нэгэн агшинд уур төрлөө гэвэл бид өөртөөгээ сэтгэлийн уг язгуурыг байгаль язгуур сэтгэлдээ төвлөрүүлж чадах юм бол тэрхүү хүмүүн тэрхүү уурыг үүлийн үрийн хийн мөн чанартай гэж таньна. Төвгүй таньна. Тэгээд түүнийг маш алгуурхан, маш амгалантай, маш их ухаалаг сэтгэлээр тэдгээр бэлгүүний хийг болгож сэтгэлээ сургаж байгаа тэр өөрийн true nature mind буюу байгаль язгуур сэтгэлийнхээ мөн чанараар тэр уурыг бол маш амгалан болгодог. Тэр уурыг бол гарахгүй болгож маш сайхан уусгаж чаддаг. Өөрийнхөө бэлгүүний хийгээд хийнт уусгаж нэг болгож чадна. Тэгснээрээ бидний сэтгэл болор мэт тунгалаг бол маш цэвэрхэн, ариухан болно. Тийм ухамсар төрнө. Тэгснээрээ бид нэр толимит бэлгүүнийг төвгөө олж харж чадж байгаа юм. Тэр толимит бэлгүүн гэж юу юм бэ гэхээр өөрийн сэтгэл мөн өөрийн сэтгэлээс урж байгаа тэр үзэгдэл энэ хоёрын цаад уг язгуур яг толинд тусан дүрстэй айлах. Тэгвэл толины өөрийн мөн чанар юу юм бэ гэхээр
сайн чимээг үзүүлэх чадртай, муу чимээг үзүүлэх чадртай. Бидний сэтгэлд байгаа, бидний одоо энэ биеийн яг одоо бодиттой байгаа тэр дүр төрхийг яг тэр байгаагаар нь ямар нэгэн хуурмаггүйгээр үзүүлж чад. Яг тэрнтэй адилхан бидний уг язгуур сэтгэл тэр толмит бэлгүүнт төрхөөр тэр юмс үзэгдлийн цаад уг чанарыг үнэхээр хуурмаг юм шүү гэдэг бидэнд илрүүлж маш тодорхой үзүүлж чадна. Ингэснээр бидний сэтгэл маш тунгалаг ариун болж толмит бэлгүүн бол төрж байгаа. За тэр мэд таван хорт нисванысын сэтгэлийг мэрэгэн аргаар хувиргаад таван их бэлэг бэлгүүн болгож чадна гэж. Тэр мэтлэн одоо цаашлаад тэгш чанарын бэлэг бэлгүүн тус тус сонсон бэлэг бэлгүүн, үйлг үйлдэгч бэлэг бэлгүүн, номын чанарын бэлэг бэлгүүн болгож ингэж таван хорт сэтгэл болох нөгөө уур, мунхаг, ата, омог, харам гэсэн эдгээр сэтгэлүүдийг бүгднийг нь хувиргаж чадна. Энэ маш их мэрэгэн арга. За тэгэхээр ингээд бодох юм бол таван бэлгүүн болгосны энэ их сайхан өвс их буйнаар бидний өөрийн сэтгэлийн уг язгуур таны хувьд бол таван хор сэтгэл чинь өөрө бидний 6 зүйлийн амьтны төрөлд аль нэгэн төрөлтний төрөл рүү бидний хөтлөн шүү гэдгийг сайн мэдж байгаа. Тэгэхээр тэр сайн мэднэ гэдэг нь юу юм бэ хэр зэрэг уурын мөн чанаа бид хэн нэгэнд уур төрснө илдэв алдаа гэм муу үгийг чулуудах гэдэг юм уу эсвэл муу авирыг үүлдэх. За тэр бодлого өөр биеэр сөрөг үйлдэлүүдийг гаргаж илэрэн гаргаж тэгээд бусдыг гомдоох, хохирох, гихмичлэн илдэв үлэг юм. Тэгснээрээ тэр уур гэдэг нь эцтэй бидний одоо там хамгийн наад зах нь хитлэн шорон гямдан тэр үүдэн цагдаа сэргийлэх гих мэддэ илдэв үлэг татна. За цаашлаад амьтны амьд хүрэх юм уу илдэв гэмиг үлдсэн тэр гэм уршиг тэр нүглийн харгаагаар бидний там руу хөтлөн шүү. Тэгэхээр тэрийг мэдж байгаа учраас уур гэдгийн цаад учир нь юу юм бэ гэхээр там болсорч байгаа. Тэгэхээр тэрийг таньсан учраас тэр тамыг төрүүлэхгүй тухайд бидний байгаль язгуурт уг сэтгэл гэдэг нь нөгөө бурхан мэт энэ. Бурханы яг мөн чанарт орсон тэр сэтгэл тэр уурыг маш хялбархан таниад маш их мэрэгэн арга уран хурц ухаанаараа бид уурын мөн чанарыг ариусгах чадна. За тэр мэтлэн бардад буюу одоо зуурдын төрөлд ч гэсэндээ энэ уур тэргуутын 5 6 нисвэнэс бидний цааш нь хөдлөн эзэмцэр байд юм шүү. Тэр зэрэг сэтгэлд ургаж байгаа тэр 5 хорыг бид хямж чадах юм бол одоо л хянчих юм бол бид үүлийн үрийн хийг хөнхөн хянч өөрөө хяналтанд ороч чадна. Тэр мэтлэн тэр зуурдын төрөлд ч гэсэндээ элдүүр өнгөр ургаж үзэгдэх энэ сэтгэлийг ч гэсэн байд маш мэрэгэн аргаар таньж зурдын төрөлдөө ч гэсэн гэгэрлийн хутгийг олж авч чадна. Хэрэв та зовлон хүсэхгүй гэж бодвол хүсэхгүй гэж л байгаа бол өөрийн сэтгэлийн уг язгуурыг таних хэрэгтэй. Яг одоо таньж авах хэрэгтэй. Мөн дадуулах хэрэгтэй юм шүү. Зам хамгийн яалдагч лончон аравчин ба гэгэнтэн байр айдах та. Минжүү гэж одоо Менажүй гэж судар байгаа. За тэр менажүй гэдэг судар нь юм бэ гэхээр монголоор орчуулбал гүн хөтөлбөр эрдэнсийн сан хэмээх тэр судар байгаа. За энэ хүн судар тайлбартай хэрвээ та өөрийн сэтгэлийн үгийн мөн чанар бурхан гэж таних юм бол түүнээс дээшээ сурах зүйл, түүнээс дээшээ бяслах зүйл гэж үгийг хэмээн айлцсан баг. Тэр мэт Нимава, Сажава, Гэлүгва, Гаржит босны бяслгаачд түүнийг одоо татуулаач эдгээр олон хүмүүс бүгдээрээ эцсийн мөн чанартай өөрийн уг язгуур сэтгэл бурхан юм мөн юм байна гэдгийг танихын тулд бүгд зоригдсан байна. За түүнийг барьж олж авах, таньж авах, улмаар тэрэн дээр бясалгахыг шамдж байгаа. Түүнд л хичээд юм шүү. Тэгж одоо олон жилийн бясалгалыг ганцаар буюу ууланд бясалгаж, энэ маш их олон сар жилээр бясалгаж, эцсийн үрдэнд хүрсэн байдаг. Эцсийн үрдүн юу юм бэ гэхээр зэрэг өөрийн уг язгуур сэтгэлийг үнэхээр бурхан мөн юм аа гэж таньсан. Мөн байгаль язгуур сэтгэлийгэ үнэхээр бурханы бэлэг бэлгүү юм аа гэж таньж ингэж таних юм тухай байдаг. Мөн таньсан ч байдаг юм аа. Хэн нэгэн бэр би өөрөө маха мудра бяслагдаг хэмээн тэгэж одоо онгирох юм бол өөртөө баданлах юм сэтгэл төрдөг. Төрдийн баданлах сэтгэл үүсдэг юм аа. За тэгвэл тэр бол та өөрийнхөө сэтгэлийг бурхан гэж таньсан бодгол биш юм аа. Харин түүний орн маха мудра, зогчин, тантрын аль аль нь эцсийн мөн чанартай бол адилхан өөрийн сэтгэлийн уг язгуурыг таниулахын тухай тэр аргыг заасан байна.
Олон янзын үзлүүд эцэстээ нэг л цэг дээр төвлөрдөг. Тэр нь юм бэ хэзэрэг олон янзын үзлүүд байгаа энэ хорвоо ертөнцид маха модрын үзэл, зогчингийн үзэл, за эсвэл математика боёо төв үзлийн үзэл гэх мэт гихмичлэн эдгээр үзлүүд яг цаад уг язгуур нь юм бэ гэхээр биднээс өөрийн сэтгэлийн үг язгуур тэр түүнийг танихын тухайд л бүгд зоригдсан байдгийн шүү. Тиймээс бурхан багш айлтга хамаг амтны сэтгэл угтаа бурханы сэтгэл мөн юм аа гэж айлцсан. Яаж түүнийг харах юм бэ гэх юм бол эхлээд өөрийн сэтгэлээ бурханы сэтгэл гэж таньсан цагт аянда хамаг амтны бурханы мөн чанар тодрон үзэгдэх юм аа. За хоёр төрлийн бодис сэтгэлээс аль нь чухал вэ гэх юм бол за энэ хоёр төрлийн бодис сэтгэл буюу нэгдүгээр нь одоо хацуунгуу бодис сэтгэлийг үүсгэх, бяцлах, дадуулах, хоёрдугаар нь өмнөхүү бодис сэтгэлийг үүсгэх, бяцлах, дадуулах түүний явдлаар явах гэж байгаа. За тэгвэл энэ хоёр бодис сэтгэлийн аль нь маш чухал юм бэ? Аль нь хамгийн их чухал вэ гэх юм бол мэдээж ихэнх хүмүүсийн хувьд өмнөхүү бодис сэтгэл хамгийн чухал юм шүү гэж айлтсан байдаг. А тэгвэл нэг талаас нь үзвэл яг тийм юм аа. Өмнөхүү бодис сэтгэл маш чухал. Гэвч нөгөө талаас нь ах юм бол харцангуй бодис сэтгэл бол маш чухал байдаг. Тэг нь юу юм бэ гэхээр зэрэг тэр нь нэгдүгээр цорын болж байгаа. Өмнөхүү бодис сэтгэлийн цорын харцангуй бодис сэтгэл болдог юм аа. Шамата бяцлал буюу амьдлын ууршгүй бяцлал гэдэг бол яг үнэндээ харцангуй бодис сэтгэл дээр суурсан бяцлал юм. Түүний яг бүтээх юм бэ гэх юм бол өдөр бүр алгасралгүйгээр бяцлах хэрэгтэй байдаг. Шамата буюу одоо сэтгэлийг тогтоох бяцлал, амьдлын ууршгүй бяцлал тэр юу юм бэ гэхээр харцангуй бодис сэтгэл хоёр шамата бяцлал хоёр хоёулаа нэг юм. Хоорондоо нэгт шүтэлцээ. Учир нь эхлээд бид нэ өөрийнхөө сэтгэлийг их болсон хамаг амтнд зориулсан зорьсон цаглашгүй их асрал хайр инэрлийн сэтгэлийг төрүүлэхэд зорьсон байх нь хамгийн чухал. Тэр нь өөрөө шамата бяцлал юм. Тэр хязгааргүй нэгүсэнгүй сэтгэлийг үүсгэж байгаа нь өөрөө шамата бяцлал юм. Учир нь таны сэтгэлд хамаг амтныг үнэн зүйлнээсээ мөн хуурмаг үгүйгээр бодитогоор тэгж хайрлах энерг тийм сэтгэл төрж чадвал тэр сэтгэл чинь таны биеийг идэмтэж дүүргээд цаашлаад тэр сэтгэл хязгааргүй түгээмэл гурван ертөнцийг дүүргэж чадна. Тэгснээрээ бусад нисванысийн сэтгэлийг төрөх зайгүй болтол нь сэтгэлийн орон зайг нягт болгож байгаа. Тэр их нэгүсэнгүй сэтгэлээр нягт шигүү болгож байгаа шүү. Тэгэхээр шамата бяцлал бол өөрөө бусдыг хайрлах сайхан сэтгэл дээр суурилдаг юм аа. Жогоо жигдэн сумгийн гэнтэнд аварлт богд жигдэн сумгийн айлтгатаа сэтгэлд их хайр, нинжин сэтгэл үүсч чадах юм бол аянда хоёр их чуулган буюу болох буйны чуулган, бэлэг бэлгүүний чуулган хоёрыг хоёулыг нь хурааж нэгдэл болгож чадна гэж хэлсэн. Үүнийг л бэлгүүн, нинжин сэтгэл хоёрын хослон орхой гэж нэрлэлсэн юм аа. Тэгж нэрлэнэ гэж хэлсэн. Бас түүнийг бас нэгдэл хоёр их мөн чуулганы нэгдэл бэлэг бэлгүүний чуулган буйны чуулган хоёрын нэгдэл гэж нэрлэв. Тэгвэл аянда та бяцлаглалын төвшөнд үргэлж оршиж тэр харьцангуй бодис сэтгэл болдог юм аа. Тэгээд маш амгалан оршихгүй болно. Тэр үед юу л үзэгдэн бүгд л аянда хязгааргүй нэгүсэнгүй сэтгэлд уусхан нэгддэг юм аа. Тэр мэт шамата эхлэнэ. Шамата буюу амьдлын орших бяцлал эхлэнэ. Их болсон хамаг амтан нинжин сэтгэлд аянда хайлан уусч нэг л амтан яг үнэндээ өөрийн мөн чанар оршдоггүй юм байна гэж таньж бариад хязгааргүй нинжин сэтгэл аянда тогтвортой тогтун болно. За тэгвэр энэний цаа тутны юм ихээр тэр хязгааргүй нинжин сэтгэл үүсгэхэд нэг амтан өөрийнхөө мөн чанараасаа угийн мөн чанараасаа ерөөсөө өөрийг бүрэлдэн бий болдог юм байна. Жишээлбэл би өөрөө үсэхтэй хүртэл их хэцгийн цагаан улаан туслын мөн чанар, түүнээс үүлийн үрийн мөн чанар, за мөн дээрэс нь буян харгалзаж, мөн дээрэс нь маш орчлон тэр орчин хязгааргүй олон цохилж чадсан бүрдчихэж энэ хүмүүний төрлийг олж авсан. Энэ хүмүүний төрлийг олж авсан төдийгөр хангалттай байвал хангалттай биш түүнд номыг дадуулан бяцлах ам багшиг гэдэг бурхан баттай мөн очир дөрм бурхан мөн аминьё бурхан баттай мөн багшийн айлбар бүхэн бурханы айлбар мөн юм аа. Бурхан багштай жинхэнэ миний багшийн дүрээр ховлж энэ хөөс дэди номыг алж чана ингэж бодож ингэ бичлэгч эдгээр бүхнийг төрөсний тэрх буйна өөрийн сэтгэлийн үг чанарыг үнэхээр бурхан мөн юм аа гэж таньж байгаа.
Тэр мишлэн ингээд бодох юм бол хамаг амтын ч гэсэндээ яг өөрийн уг мөн чанараасаа бүтэн мөн өөрийн уг чанараараа одоо ч оршин ирээдүйд ч орших нь баталгаатай бус гэдэг бол төвгөө харж чаднаа. Ингээ бодохоор зэрэг ерөөсөө энэ хязгааргүй амьтанд бол нэг үсэнгүй сэтгэл хамгийн их чухал хэрэгтэй юм байна. Тийм учраас хязгааргүй амьтанд би тэр нэг үсэнгүй сэтгэлийг төрүүлж өгье гэж ингэж бодож байгаа нь өөрөө тогтвортой маш тийм зоригдол үгүй мөн дээрээс нь цогцолтгүй гэж төрж чадж байгаа. Тэр нэг үсэнгүй сэтгэл төрөх юм бол энэ шамаатай бяцлаг болж байгаа юм шүү. Энэ мэд харьцангуй бод сэтгэлийг төрүүлэх нь маш чухал юм. Энэ бол өөрөө өмнөхөө бод сэтгэлийн суурилж өгнө гэж хэлсэн. Бидний энэ замбууланд зовлон түгээмэл байна. Зарим нь бага зовлонтой, зарим нь их зовлонтой гэж байна. Тэр байтугай зарим улс орн илүү зовлонтой, зүдгүүртэй, хоол унд байхгүй, халуун унд ч юм уу, эсвэл их үүтний зовлон, аратан амьтанд эзлэгдэхийн зовлон, замын дээрэс нь улс төр нийгмийн зовлонтой байна. А зарим улс орн бол маш бага зовлонтой, маш сайхан амгалантай оршдог. Яг гэвэл тэр эдгээр олон амьтанд амьдарч байгаа эдгээр олон хүмүүн төрлөختөн тэр нийгэмд оршиж байгаа тэр олон хүн ам нь өөр өөрсдийн тус тусын үйлийг үйлдсэн байдаг. Тэр үйлийнхээ үрээр өөр өөрийн зовлон эдэлж байгаа маа. Мөн өөр өөрсдийнхөө тэр үйлийн үр дахир тохирсон жаргалыг бас эдэлж байгаа. Амгалан эдэлж байгаа. Тийм учраас түүнийг эдэлж байгаа тэр эдлэгдэхүүн өөр байна. За харагдж байгаа тэр бидний дүрс ургаж байгаа ч бас өөрөөр байна шүү. Замын жоо жигдэн сумгийн аврал бог жигдэн сумгийн айлтгата үйл түүний уг үрийг эдлэх нь эцтэй сэтгэлийн агшин агшны бодлуудыг бид атгаглан байснаас бий болж байна гэж айлтсан байна. Сэтгэлд нисвансын бодлууд агшин агшинд эсвэл гялс хийгээд орж ирж байгаа. Тиймээсэл элдв янзын олон дүртэй амьтны язгуур бий болсоор байдаг. Түүний уг шалтгаан нь нисвансын бодлууд хүчтэй, сул, эсвэл түргэн, эсвэл удаан гэх мэт олон нөхцөл шалтгаанаас болоод элдв янзын үйлдэлийг хийлгээд түүний үрийг нь амсуулсаар байдаг. Жишээлбэл нүнээг сахихад олон язгуурын амьтны зовлонг сэтгэлдээ бид нар санаад өлсөх, ундаасах, мөн дуу үйл гаргах гэх мэт энэ там бэрд адгуусны зовлонгуудыг нэгэн биеэрээ бид эдэлдэг. Түүнийг өөрийнхөө биеэр мэдэрдэг. Түүтэй бэрхшээлийг өөрийн биеэр дуурч мэдэрснээр тэдгээр амьтны зовлон сайн ухаарч чадж байгаа. Яаж хоолгүй байх, яаж усгүй байх, яаж хэл амаар юу ч ярихгүй, юу ч дуурахгүй байх. Гэх мэтлэн эдгээр зовлонгуудыг үснээр тэр бэрдийн зовлоны зовлонтой байгаа. Тэр өсөж ундаасах, хоол унд хүссэн сайхан хоол унд олдгүй хүсээгүй элдв зовлонгууд амьдад хур мэт дээрээс бууж ирэхин зовлонгууд тамийн амьтны зовлонгууд байна. Халууцах одоо хөөтн даах гэх мэтлэн зовлонгууд. За бэрдийн олон амьтны зовлонгууд өсөж ундаасах мөн адгуусны зовлонгийн одоо хилгий тэргийн зовлон хил байхгүй бивинийх оюун санааг ойлголцох бивинийх сэтгэлийг ойлголцох тийм хилээр ярьж боломж байхгүй мөн дээрээс нь адгуусны зовлон бол одоо мунхгийн зовлон байгаа. За эдгээр бүх зовлонгууд өөрийн биеэр ингээд нүнэний одоо 3 хоногч байх юм уу одоо утын нүнэ гэх юм бол 9 хоног 12 хоног тэргүүтэн за мөн одоо гэлма балмо гигантний тэр гэлма балмо бодсод багийн бүхэл насаараа ингэж дуулж өнгөрүүлсэн нүнэ буюу чилэн ахвай гэж байгаа тийм 60-аас бурхан мэт нүнэг сагсны буйнаар төгс гэрлийн бурхыг нэгэн нас нэгэн биен дээр оосон. Тэр мэтлэн бий гэсэн одоо өөрийнхөө биеэр энэ хамаг амтны зовлон туулнаа гэж ингэж бодоод майныг уншиж байгаа. Ум маны бамийн хам тэр үтэн тань майныг хязгаар өдөржинг гэж уншиж байгаа. Өглөөний үүрийн шаргалт туянаас үдшийн бүрийн хүртэл майныг уншиж байгаа. Тэр уншсан маань их басан хамаг амтны зориулж байгаа. Юу юм бэ гэхээр хязгаар гэх буйныг нэгэн агшинд тэр богинохон хугацаанд 3 хоногийн хугацаанд асыг хэр ухраж байгаа юм шүү. Тэмчиас одоо эхний монголчууд бас ярьдаг. Нүнэ бол нүглийлчүр юм а гэж. Нүглийг сайхан арчиж ариусгаж байгаа нь нүнээ сахих юм шүү гэж байдаг. За учир нь тэрний цаад шалтгаан юм бэ хэрэг хязгааргүй их нэг үсэнгөө сэтгэл энерл хайрыг сэтгэлдээ үүсгээд тэр үүсгэсэн буйна их басан 6 жилийн хамаг амтанд зоригдлгүй нэг үсэнгөө сэтгэлээр бүгэж өгч байгаа юм шүү. Мон бурхан багш хайрлагта үнэнлгүй үнэндээ хамаг амтныг уг язгуур
Язгуур нь бурхан юм аа. Бурхны сэтгэл бэлэг бэлгүй юм аа хэмээн айлцсан байгаа. Жишээлбэл их мөсөн уул одоо их цастаа уул байх гэхэд их нарны туяа их дулаар л байгаа. Эсвэл одоо хавар сайхан нар ээгээд за тэгээд айч маачмар дулаарсаар дулаарсаар зуны одоо сайхан халуун өдрүүдэд тэр их цас хайлдаг шүү дээ. За тэрнтэй адилхан тэр их цас хайлаа, тэр их мөс хайлаад тэр нь цаашаа одоо уулын судалчлаг суугаар урсаар байгаа. Тэр нь их гол мөрөн болдог. Их мөрөн болж цаашлал гол болоод ингээд гол нь ингээд олон голууд нийлээд мөрөн болоод мөн одоо цаашаа бүр их гүнзгий их өргөн мөрөн болсоор цаашдаа их далаа цутгадаг. Тэгээд тэр далаа цутгасан юу юм бэ гэхээр зэрэг эцтэй тэр мөс дуул гэж мөс гэж тань барих тэр гихийн тэмдэггүй болтол тэр нэр нь ч байхгүй болсон. Мөн дээрэс нь тэр үзэгдэх дүрсэн ч байхгүй болсон гэж. Тэгэхээр аажимдаа далаа цутгаж эцтэй бол тэр мөрөн гол их далайн ус гэдэг нь юм ихээр зэрэг эцсийн мөн чанартаа тэр өндөр цаст уул цас мөсний мөн чанар юм шүү. Түүнтэй ажиллахын бид нэнжи сэтгэлийн агшин зургийн үр дүн нь үр дүн юу юм бэ хэмээх хүмүүний төрлийг авах тэр их буйныг хураадаг. Харин аштын үр дүн нь юу юм бэ гэхээр төгс гэгэрсэн бурхны утгыг олохын мөн чанар юм. Тэгэхээр бидний сэтгэлийн уг язгуурт бурхан байна гэдэг нь юм бэ гэхээр бид энэ сэтгэлийн уг чанарыг нэгдүгээрт нь бурхан гэж таниад хайчимдаа түүнийг үргэлж дадуулаад тэр бурхны мөн чанар тэр өгөлж орсноороо бид бурхан болж үнэхээр төгс гэгэрлийн утгыг олно. Тэр нь юутай адилхан бэ гэхээр өмнө үгүйсэнтэй адилхан тэр мөс цасны уг мөн чанар нь эцдээ их далайн ус юм аа. Тэгвэл зөөлхөн, бүлээхэн, хязгаар гүнзгий интернет орчихсон. За ингээд тэгэхээр зэрэг бид нар одоо энэ шамата бяцлал буюу амьрлангуй орш бяцлалыг үлдэж бүтээсэн буйнаараа агшин зүрийн үр дүн буюу агшин зүрийн буй нь юу юм бэ гэхээр зэрэг энэ юманаас нь золон зүдгээр барцаж саадгүйгээр их сайхан урт наслаад за хожим болон тэнгэр хүмүүний төрлийг авдаг юм аа. Харин аштын үр дүн буюу үнхэрийн үнэлхүү дээд үр дүн юм бэхэд төгс гэгээсэн бурхны утгыг энэ яванаас зуур мөн дараа дараагийн төрлүүдэд маш түргэн оч авт юм аа гэж хэлсэн. За ингээд хязгаар нэг үсэнгүү сэтгэл төрсний сайн шингэн юу юм бэ гэхээр өөрийн урд төрлүүдийн уг язгуурыг таньж чаддаг. Бас ирээдүйн төрлүүдийг мэдж чаддаг болно гэж. Тийм их сайхан илт мэдл бий болдог. Мелара богод айлга 10 хар нүгэл ариун саад 10 цагаан буйнд уусах болно гэж хэлсэн. За шамата бяцлал үйлснээр 10 хар нүгэл аянда хариусдаг 10 цагаан буйн аянда тэлнэ гэж айлцсан. Тиймээс шамата бол эхлээд харьцангуй бодийн сэтгэлээс эхэлдэг. Мелрава богд айлдахдаа өөрийн шав балдар бом бүсгүүд айлдахдаа шамата бяцлалын утсыг заасан. Тэгж айлдахдаа эхлээд сэтгэлээ яг тэнгэр мэт октургуй мэт бяцлагаа гэж хэлээд ингээд бяцлалыг үйлдүүлсэн байгаа. За хэсэг хугацааны дараа балдар бом шав нь бяцлал өөрийнхөө сэтгэлийг октургуй бяцлалж би дадуулаад эргээд багштай ярьж айлцсан байна. Багшаа
Би өөрийнхөө сэтгэлийг огтруугаа мэд бяцлахж үзлээ. Гэтэл түүн дээр асар их үйл хурлаад ах юм аа. Энэ үйлийг яах вэ гэж асуусан байна. Тэгэл метраа бүгд альцсан байна. Огтруугад тэнгэрд үйл байхгүй бол огтруугийн мөн чанар өөрөө дутмаг дөлмөг болох юм аа. За эцсийн мөн чанартаа сэтгэл хөдлөлтөндөө тэр бодол байхгүй бол сэтгэлийн үг чанар бас дутуу дөлмөг болно. Тэр сэтгэлийн цаад уг чанар нь өөрөө болоотой хамт байдаг. Тэгэхээр зэрэг бодол гэдэг маань өөрөө сэтгэлийн мөн чанарын нэг хэсэг. Түүнтэй адилхан окторгууд орж байгаа тэр үүд гэдэг бол окторгуй буюу тэнгэрийн нэгэн хэсэг. А тэрний цаад уг чанартаа юу юм бэ гэхээр зэрэг тэнгэрт үйл хизээ гарч ирээд дараа нь хизээ ингэ халгуулж байгаа сарин жаг нь тэнгэрийн өөрийн уг чанартаа байгаа. Тэрнтэй адилхан сэтгэл бид нар бодлоо хизээ орж ирнэ. Дараа нь гар явна. Тэр нь сэтгэлийн уг чанараас шалтгаалдаг. Тэгэхээр тэр буюу одоо тэнгэрийг үйлгүйгээр төсөөлөх арга байхгүй, сэтгэлийг бодлогоор төсөөлөх арга байхгүй. Бодлоочин өөрөө дармакая буюу номын лагш юм. Тийм учраас бодол өөрөө бурхны мөн чанар юм аа. Бодлооч гэсэн өөрөө жинхэнэ бурхны сэтгэл юм шүү гэж альцсан байна. Тэрнтэй адилхан сэтгэл юу тэнгэрт гарч ирж байгаа үйл нь өөрөө октогон мөн чанар юм аа. Тэр үйл байхгүй бол бидэнд бороо орохгүй. Бороо орохгүй болохоор ургам л орохгүй шүү дээ. Тэнтэй адилхан үйл нь өөрөө бас октогон мөн чанар муу юм болов бидний бодол өөрөө бас сэтгэлийн уг мөн чанар. Бодол ч өөрөө дармакая юм, сэтгэл өөрөө дармакая юм. Бодол нь өөрөө номын лагш нь яг бодтой ч муу юм. Амуу сэтгэл нь өөрөө ч гэсэн бодлын сэтгэл нь өөрөө ч гэсэндээ дармакая буюу номын лагш муу юм аа гэж альцсан. Тэр мэтчлэн хэрвээ бид нар бодлуудыг эсрэгэн бодлуудыг бид нар карма буюу үүлийн үр хэмээн дагчих юм бол аянда бид үүлийг үйлдэж эхэлдэг юм шүү гэж. Үүлийн угийг бий болгоод тэр угаасаа дараа нь үйлдэл гараад эхэлдэг. Үйлдэл гарч байгаа бол дараа нь хүнийг заавал эдлэх юм үр дагавар нь заавал гарч байгаа шүү гэж үнэ залцсан. Тэгэхээр бодлыг илэрхэт нь бүх атгалан барай гэж залцсан. Тэгэхээр тэр сэтгэлд орж ирж байгаа бодлыг өөрийнх нь зөнгөөр орхио. Тэр нь яг юутай адилхан юм хэ? Окторгууд хар үйл, бараан үйл хуралдаж байгаад за бороо орох юм эсвэл бороо орохгүй салхих гэж байна. Дараад нь салхи гараад тэр үйлийг хөөгд агуулгахтай адилхан бид сэтгэлийн мөхд орж ирж байгаа бодлууд бүх хүрээ түүнийг бүү ажиглал бүү одоо түүнийг атгалан байр харин өөрийнх нь мөн чанар ажигла. Ажиглаж байтал аяндаа сарнин үгүй болно. Тэр мэт бяцлах хэрэгтэй. Мөн цаашлаад өөрийнхөө сэтгэлийг далаа мэт бяцлах гэж айлцсан. Тэнгүүд балдар бомон хэлсэн байгаа. Тодорхой хугацаанд бяцлахж байгаа эргээд хурч ирээд багшаасаа. Багшаа би таны айлцсанаар би өөрийнхөө сэтгэлийг далаа мэт гүнзгий, далаа мэт хязгааргүй түгээмэд гэж бодож бяцлахсан чинь давлага орж ирээд болохгүй байна. Тэр давлагыг би авах вэ гэж асуусан. Эхлээд мэлбогт хариулсан байна. Далааг давлгаагүйгээр төсөөлөх аргагүй. Давлгаа бол далайн өөрийн мөн чанар болохоос давлгаа далаагүйгээр бий болж илэрх боломжгүй. Түүнтэй адилхан бидний сэтгэлд орж ирж байгаа тэр сэтгэлийн уг чанар далаа мэт юма гэж бодож байвал түүнтэй ажиллах давлгаанууд орж ирсээр байх болно. Далааг давлгаагүйгээр төсөөлдгүй талхан сэтгэлийг болгоогүйгээр төсөөлөх арга байхгүй. Тэгвэл тэр юм бэ гэвэл тэр давлгаач нь ч гэсэн далаа мөн чанар муу юм. Тэрнтэй адилхан бидний бодлын давлгач гэсэн өөрөө сэтгэлийн мөн чанар юм аа. Тийм учраас бодлооч гэсэн дэр давлгаатайгаа маш сайхан тогтун тайван оршоо гэж альцсан байна. Тэр мэд ухарах юм бол карма буюу үүлийн үрийг бас ухарч чадна. Үүлийн үрийг эдлүүлэхийн тулд тэр бодлооч орж ирээд байгаа юм аа. Тэр бодлоодыг бид нар бодтойгээд бариад авчихсан юм бол түүнийг эзэн болоод тэр бодлын эзэн болцохоор зэрэг бид нар тэрэнд эзлэгдэхлэн эдлэгдэд ирэхээрээ бид энэ өрийнхөө биеэрээ үүлийг үлдээд явчихдаг юм шүү. Тэгэхээр үүлийн үлдсэн л байгаа бол даавал үрдүн гарахаас өөр арга байхгүй. Тэр үүлийг сайн буюу муу гар эдлэхээс өөр арга байхгүй гэж альцсан. Энэ мэтчлэн үүлийг маш сайн ухаараа гэж альцсан. Үүлийг үр уг шалтгаан хурмгүй ухаараа гэж. Тэр мэд ухаарах юм бол карма гэж яг өөрөө эцсийн мөн чанартай илб юм аа гэж ухаар. Илб бидэнд үзүүлээд байгаа илби мөн чанар юм шүү. Тэр бодолч өөрөө илб юм байна. Тэр үзэгдэж байгаа бодлууд дүрсээр, өнгөөр, хэлбрээр, үнээр, амтаар, аялгуугаар ингэж ирээд байгаа шүү.
Эцсийн мөн чанартай тэр бодтой өөрийн мөн чанар байхгүй. Бүгд ээлбтэй хаах тоосон зэрэглээ мэт юм аа гэж хэлсэн. Тэр мэд ухаарах юм бол випашна болно. Випашна буюу үлэм жүжгүй болчих. Тэр үлэм жүжгүн цаана юу юм бэ гэхээр илүү заашаага сэтгэлийн дотор руу өнгийж байгаа. А сэтгэлийг маш хурц болгож байгаа шүү гэж хэлсэн. Яг л бидний төмрийг гангаар цавчих мэт. Маш хүчтэй ган бол сэлэм ган бол сэлмээн тэгэхдээ төмрийг хүртэл завчдаг шүү дээ. Энд хоёр хүн хоорондоо дайм байтаа хэрэг хин илүү гам болд сэлмтэй байна. Тэр нь нөгөө хүнийхээ гарт барьсан сэлмийг унгаад ч юм уу эсвэл тэр сэлмийг тас завчдаг шүү дээ. Яг тэрнтэй адилхан бид нар өөрийн сэтгэлийн үг язгуур пашна буюу үлэмж үүсгэх маш хурц болоод ирэхээр тэр сэтгэлд орж ирж байгаа элд бодлыг тас завчж чадна. Эцсийгээр сэтгэл ямар ч бодлого болж байгаа маа гэж ямар ч сэтгэл бодол ургаж ирэхгүйгээр тийм их сайхан тунгалуулж чадна. Эхлээд шамаатайг бид нэр маш сайн хийх юм бол бодол үгүй, бодлын үүлнүүд нь аянда замхарч үгүй болно. Мөн Милрабыг дайлтахдаа бодлын 10 газар гэдэг нь эцсийн сэтгэлийн ариуслыг тэр тунгалах саруул болж байгаа хоосон чанарын хоосон чанарыг хурмгүй таньж өгөн хэмжээ юм аа. За бодлын хамгийн хин болохоор 10 дуу гаваа тийм ээ маш их баясгалан гэдэг нь юм бэ гэхээр өөрийн сэтгэлийн үнгийг үнэхээр ямар сайхан баясгалантай юм бэ гэж харж байгаа тэр анхны тэр хоосон чанарын мэдрэмжийг анх мэдэрч байгаа тэр мэдрэмжийг мэдрээд ихлээр 10 дуу гаваа гэж одоо маш их баясгалан болж 10 дуу гаваа гэдэг тэр анхны газар очихороо зэрэг бид өөрийнхөө сэтгэл өөрийнхөө биеийг хүртэл 100 хувилж чадна 100 буюу одоо тэр 1000 ч юм уу маш ихээр хувилгаж чадна тэр мэдрэмж тийн явсаар байгаа. Ингээд 10 газарт хүрэхээр чойжийн бэрэн буюу номын үүл мэт болно. Тэгээд ирэхээр тэр 10 газрын бодлого ба гэдэг нь юм бэ гэхээр хоосон чанарыг үнэхээр хуурмаггүй танай түүнийгээ бүр эзэн болж чадсан. Тэр мэтлэн хоосон чанарын хувьцаараа өөрийнхөө сэтгэлээ хязгааргүй амтэн бүхэн хаан оршин түүнд өөрийнхөө бие оюуныг хувилгаж тэгж одоо чойжийн бэрэн буюу номын үүл мэт болгож одоо амтны тусыг үтэйч тоо нисвансын халуун нэгээс нь ариусгах тэр их сайхан бэлэг бэлгүүний арчаныг түгэж чаддаг юм болно гэсэн үг. Тэр мэл бүгдийн альцсан тэргүй сургаал дээр бол бодисодын 10 газар гэдэг тэр хэмжээнүүдийг заасан байгаа нь бид өөрийнхөө сэтгэлийг хэрхэн ариусгах заяа хэрхэн тунгалаг болгож хэмжиж байгаа хэмжээсүүд юм аа. Тэрчлэн цаашлаад хуурмаггүйгээр бид өөрсдөө сэтгэлийн үг язгуурыг хоосон чанартай юм байна гэдэг таньж байгаа тэр хэмжээсүүд юм аа гэж альцсан. Мөн зогч гийн ном буюу их төсөглийн зэрэг найлтахта өөрийн сэтгэлээ тунгалах болгоо гэж айлцсан байна. Маш шавтар ариун болов салваа гэж. Яг л шаварта ус мэт миний сэтгэл анханд орчдөг шаврын булингар арилгах учраас бид тэр өөрийн сэтгэлийн үгийг тэгж тунгалах харж чадахгүй. Жишээ шаварта их тийм унуур цөөрөнд очих юм бол тэр нэг улаанаар ирж байгаа бол гол усыг л бид харна уу гэхээс биш түүний язгуурт нь яраалт нь юу байна гэж харахгүй шүү дээ. Жишээл хөвсгөл далаад ингээд очиж харах юм бид маш тунгалаг тэр сайхан доор нь очиж сайхан эрдэнэ чулуу чулуунуудыг харж чаддаг. Элдвэг сайхан тунгалаг булган ихэн дээр ч юм уу шүү тунгалаг тийм урсж байгаа горх юм уу тэр ингээд харах юм бол цаад үг язгуур маш тунгалаг сайхан чулуунууд нь доор байгааг нэг гардаг шүү дээ. Яг тэрнтэй адилхан юм байхээр бидний сэтгэл анхандаа ингээд харах юм бол шамата бислалыг үлдээд бүтээгээд ирэхээр сэтгэл маш булангартай байхаг анханд нь мэднэ. Тэрний мөн чанарт нь бидний сэтгэл маш их бодлууд орж ирдэг юм байна гэдэг таарна. Тэгээд тэр мэтчин шамата буюу амьдлан гоорших бичлэгийг маш сайхан амьдлан гоо удаан тогтвортой хийгээд тэрхээр орж ирж байгаа элдв бодлууд ингээд сайхан тунаад эхэл. За тэгээд зогчингийн номонд альдахта бас альцсан байгаа бидний сэтгэл анхандаа шавартаа усмаа тийм усны нэцтэй маш тунгалаг болж тунгалаг хүлээ. Тэр үед шаврын тухай бодох, санах шаардлагагүй болно гэсэн байна. Тэгээд түүнээс ингээд усыг хутгаад авах юм бол тэр тунгалаг усны дотор ямар нэгэн шавар байна гэсэн тийм ойлголт байхгүй болно. Шавар буюу бунгар байхгүй байна. Тэрнтэй адилхан сэтгэлийн тэр үг яг зур тэр тунгал байгаа. Тунгалаг оршиж байгаа сэтгэлийн үг санарыг харах юм бол шаврын ойлголтоос хац болно шүү гэж альцсан. Тэр мэт тунгалаг ус мэт сэтгэл өөрөө асар ариун юм аа. Түүнийг л байгаль язгуур сэтгэл гэж таних хэрэгтэй гэж байна. Сэтгэл бодлын туурал ирсэн ч гэсэн сэтгэл өөрөө түүнийг маш чадмаг, маш чадамгай ариусгаж чаднаа. Бодцодын 37 гарын авлага тайлдахта үзэгдэл өөрөө өөрийн сэтгэлээс урган гарсан. Тийм учраас өөрийнхөө сэтгэлийг үргэлж
ариун тунгалаг байлгах нь бодсод хүний гарын авлага мөн гэж айлцсан. За энэгээр юу гэж айлцсан бэ? Нүн шамата бяцлахлын тухай айлцсан. Мөн шама випашна бяцлахлын тухай одоо үлэмж өчхөөс сэтгэлийн тухай айлцсан байна. Тэр мэд удаан бяцлахч доктортой орших юм бол аянда сэтгэл маш тунгалах саруулхан болно. Тэр мэд тунгалаг ухамсартаа доктортой үргэлж оршиж түүнийг маш сайн болгож дадвал түүнийг бүх алд хэмээн айлцсан байна. Саруул тунгалаг хоосон чанар за үүнийг бас салдан сүнжүг гэж нэрлэж байгаа салбаа буюу маш тунгалаг саруул домбоо буюу хоосон гэдэг ингэж тань наагдсан байна. Салбаа буюу тэр тунгалаг гэдэг нь юу юм бэ гэхээр асар ариун гэсэн үг. Асар ариун мөн гэрэл гээ гэсэн үг. Домбоо гэдэг нь тэр нь хязгааргүй нэвт харагдана гэсэн үг. Хоос гэсэн үг. Тэгэхээр тэрнтэй адилхан өрөсгөл язгуур гэрэл гээд маш сайхан тунгалаг юм байна гэж харах юм бол тэр хоосноос бол хязгааргүй түгээмэл орших тэр сэтгэлийн үг язгуурыг түггүй мэд чадна гэсэн. Мөн цаад хумсартаа салбаа буюу тэр тунгалаг саруул гэдэг нь юу юм бэ гэхээр шамата бяцлал домваа гэдэг нь хоосон гэдэг нь юу юм бэ гэхээр випашна бяцлал юм. Випашна буюу үлэмж өчгөө бяцлал. За ингээд випашна гэж одоо юу гэсэн үг вэ гэхээр урд нь таны харж үзэж байгаагүй тунгалаг орших уу сэтгэл нь асар ариун гэдгийг анхандаа харж чадж байгаа. Тэр мэдэрч байгаа нь өөрөө випашна буюу үлэмж өчгөө юм. Метрав богд алдахтаа бяцлал гагцгүй удаан хугацааны туршид өөрийн туршлаг тэр туршлаг дээр мэдээж алсуур хоёр дээрээс энэ бяцлалын жинхэнэ шимж бяцлалын буян тэр бяцлалаас гарч ирж байгаа бэлгүүн аянда төрдөг юм а тэр бэлгүүнийг бид мэдэрдэг юм а гэж альцсан байна. Бяцлалаас гарах бэлгүүн гэдэг нь ийм гайхамшигтай очиртай юм шүү гэж альцсан. Тэр үед бяцлахад эхлээд одоо үг их чухал байгаа. Тэгэхээр үгийн дагуу эхлээд тэр шамата гэж бяцлах уу за үлэмж үүсэхгүй яаж бяцлахгүй үгийн дагуу чинь зарлиглан айлцсан тэр үг хувцс тэр зарлигийн дагуу эхлээд үүлдэх нь хамгийн чухал. Тэр мэд үгийг дагснаар бяцлалд улам ойртох болно. Яванда гом үе бяцлал нь тогтвортой болох юм бол маш шамдлаггүйгээр хязгааргүй нэгүсэнгүй сэтгэл төрөөд нисванасыг хялбар ариусгах чадах болно шүү гэж альцсан. Тиймээс эхлээд шамата бол маш чухал. Одоо амьдрал болж бяцлал маш чухал юм. Бодол яаж ургаж байна? За тэр бодолд цаашаа яаж хөвөрч байна, дараа нь яаж замхаж байна, тэр бүгдийг маш сайн харж ажиглал. Тэр мэдчилэн дадууснаар тэр яаж чөлөөлөгдөж байна гэдэг одоо бид нэр мэдрэх бол. Тэр нь маш чухал шүү гэж. Тэгээ чөлөөлөх нь дараа нь маш чухал болж байгаа. Дараа нь яаж бяцлал сайн дадуулж байна, сэтгэлээ яаж тунгалаг ухамсарт дадуулж тогтоож байна, тэр мэд улам улам алхам алхмаар сайжирддаг юм аа гэж. Тийм учраас энэ шамата бяцлалын үр дүнд буюу амьдралын гоочих бяцлалын үрдэнд бидний сэтгэлд одоо маш их сайхан буян гатна. Буянгээл хураагдаад хаа зэрэг буяны ха тэр үрээр бид өөрийнхөө сэтгэлийн уг язгуурыг тэр бэлгүү юм аа гэж харагдана гэсэн. Эцэстээ ямарч айц эсвэл найлга байх бол юунаас айгаад ах юм байхгүй тэр үрийн үр гэдэг юмас айхгүй бол амын дээрээс нь тэр найдлага буюу тэр ямар нэг юм гадны нөлөө тэрэнд эдгээр бүгд найдах юмгүй өөрийн сэтгэлийн үг язгуур маш тунгалаг юм байна гэж мэдэрнэ гэж. Яг тэр цагт юутай адилхан байх вэ? Жишээлбэл далаад хөвж байгаа далаан давлгаа серфинг гэж нэрлэдэг далаа дээр ингээд тэр жижигхэн серфинг борд гэж нэрлэдэг юм да тэр тавцан. Тэр тавцан дээр маш удаан гэж олон удаан гэж дасгал сургуул хийсээр байгаад тэр далайн давлгаа дээр ингээд маш сайхан ингээд спортын тамирчид хүртэл тэр далай тэр их сайхан тэр эзэмш чадсан тэр тавцангаа бол эзэмшээ чадсанараа далай тэр маш хөнгөн сайхан харин ч бүр тэрийг баясгалан амглан enjoyment гэж нэрлэж байгаа. Тэр баясгалан болгож чаддаг. Сэтгэлийн амглан гэж хэлж чаддаг. Тэрнтэй адилхан юу гэсэн юм бэ гэхээр зэрэг бид өөрсдийн бодлын давлгааг маш сайхан тунгалаг ухамсараар мөн дээрэс нь их мэрэгэн аргаар тэр орж иж байгаа нисвансын бодлууд, уур, хилэн, омог, ата тэр харам тэргүүдийг маш сайхан мэрэгэн аргаар түүнийг хурж түүнийг харин эрдэн болгож чаддаг. За мөн гарч ирэх мөч явах маань нэгэн удаа тэр Лос Анжелес далайн эрэг дээр очисон. Тэр далайн эрэг дээр очиод далаа усыг ингээд анх метрч байж ингээд далаа ус руу ингээд сайхан очисон байна. Тэгсэн чинь нэг хүчтэй давлгаа ирээд багш тэр далаа усанд ингээд давлгаанд чидэгдсэн. Тэгээд нэг мэдсэн чинь нөгөө давлгаа алга болсон чинь багш ингээд аман гэгэн буюу аманд дүүр ингээд одоо ис орсон байна. Тэгээд нөгөө исийг одоо амаа сайн ингээд түү түү гэдэг ингээд нулимж гаргасан. Тэр
Facebook хэр зэрэг үнэхээр таатай. Тэгээд үтсэн чинь болохоор зэрэг өөр яамд нь маш хийс. Тэг инстэ айдлах юм. Шиг шорвог одоо амт амтагдаж далаа уусан гэж амтагдсан байсан. Тэгээд тэр юм бэ хэр зэрэг тэр далаа ер нь бол анхнд бид талаач сэлэх тэн сайн сэлүүлжин болохын тулд эхлээд маш их дадлага хийх хэрэгтэй. Мөн далаа тэр тэгж хөвж чаддаг тэр сайхан серфинг өөрөөр спортын маш сайн тамирчин болохын тулд анхнд маш олон удаагийн дадлага туршлах хэрэгтэй. А тэр дадлага туршлага маань өөрөө тэр цаана юу юм бэ гэхээр зэрэг тэр миний өөрийн амсан тайлхан тэр амаар дүн давстай хэлсийг амсан тайлхан тэр их мэдрэмжүүдийг олон удаа амсч дараа нь тэр нь одоо хааж маажмаар багассаар багассаар эцтэй бол нөгөө талаа тэр маш сайхан тишүүртэн голгож чадтай айлхан тэрнээсээ таашаал авч чаддагтай айлхан тэрнээсээ их сайхан амглан мэдэрдэгтэй айлхан випашна бяцлагыг шамата буюу одоо амьрлын бяцлагсныг бяцлагыг хийж үйлснээр тэр бодолд янз бүрийн бодлуудыг бид нэр харинч бяцлаглан эрдэм болгож хувиргаж байгаа юм шүү. Тэгснээрээ бид випашна буюу одоо үлэмж үзхүйг маш өгөө ухаарч ойлгож чаднаа. Тэр зэрэг одоо спортын тамирчид бол өөрийн биеийг дадлагч юулж ингээд их одоо олимпийн медаль ч юм уу одоо дэлхийн аваргын медаль одоо элдв тэмцээнд орж өөрийгөө одоо тэр медаль авснараа одоо маш их сайхан үр дүнг амсч тэрнээсээ маш их сайхан сэтгэлийн амар амгалан гэдэлч байгаа шүү. Тэрнтэй адилхан бурхны шашинтай хүн бол хань яд юм бэ гэхээр сэтгэлийг дадуулж дадлагжуулснараа эцэстээ сэтгэлийн уг мөн чанараасаа асар их амгалан мэдэрдэг юм аа. Тэгснээрээ тэр үлэмж үзхүйг мэдэрч байгаа шүү. Эцэстээ шамата випашна хоёрын нэг нь эцэстээ нэг болж байгаа шүү. Тэр их дадлага, тэр их туршлага гэдэг нь эцэстээ тэр гайхамшигтай сайхан амгалан биднэрт өгдөг, гайхамшигтай сайхан баясгалан биднэрт төрүүлдэг юм шүү. Тэгэхээр випашна гэдэг нь юу юм бэ гэвэл үзэл, шамата гэдэг нь юу юм бэ гэхээр тэр суур юм аа. Тэр випашны буюу тэр үлэмж үзхүй бяцлаглалын үзэл гэдэг нь юу юм бэ? Тосон чанарыг онсон таньсан үзэл тэр тосон чанарыг таньсан үзлийг олохын тулд анхнд нь бид нэр заавал амьдлангуу орших бяцлаглыг суурин дээр тэр бяцлаглын суурин дээр тогтсон тэр баттай суур хэзээс эвдэрэгдэшгүй бас ховришгүй нуушгүй тийм их сайхан тогтвортой суур дээр тэр випашна буюу үлэмж үзхүй бяцлал бий болдог юм шүү гэж хайлсан. Мөн цаашаа шамата бяцлал буюу одоо амьдлын орж бяцлал юу юм бэ гэвэл бодол үгүй сэтгэлийг хэлж байгаа. Випашна буюу үлэмж үзхүй сэтгэл үлэмж үзхүй бяцлалын тэр уг эрдэм гэдэг нь бодол үгүй ухамсар дээр илүү тогшоогоо бас сэтгэлээ хэрхэн ариусгахад мэрэгдсэн хэрхүү заахан дадлага дээр тогтдөг юм аа. Тэр төвчлөгийг хилээд байгаа. Шамата хийснээр буюу амьдлын орж бяцлалыг хийснээр их буйныг хураадаг. Випашнаг бяцлалыг хийснээр сэтгэл улам маявсч их улам хурц тод билүүмтэй болж байгаа. Мөн цаашлаа шамата гэдэг маань юу юм бэ гэхээр сэтгэлийн тайван болгож байгаа. Сэтгэл улам дулаахан болж байгааг хэлж байгаа. Мөн бодлын 37 гаруй явлагын номонд юугч та хийсэн өөрийн сэтгэлийг үргэлж ажиглаж байгаарай. Тэгээд тэр мэт ажиглаж чадах нь бодлын гарын явлага мөн гэж айлтсан байгаа. Ямар ч нэгэн бодол үүдсэн, ирсэн, мэрэн гарах түүнийг чөлөөлдөг болохыг хэлээд байгаа. Шамата буюу тэр амьдлын орших гэдэг нь сэтгэл булангар шавтаа байсныг эхлээд мэдэрч байгаа, дэмжиж байгаа. Дараа нь випашна бяцлаглыг хийснээр сэтгэл огтургуй мэд их далаа мэд гэдгийг таньж түүн дээрээ маш амгалан оршиж байгаа. Дадуулж байгаа, тогтуулж болж байгааг хэлж байгаа. Урдын олон ланар уулын бяцлаглыг хийж бүтээж одоо улын олон мэрэгдүүд энэгийн 84 шийдтгүүд 500 бандитаа нь эдгээр бүгд бол үнээр шамата бяцлал мөн амьд морш бяцлал үлэмж үзхүү бяцлал хийснээр төгс гэрлийн ухтыг олж маш дээдийн төр төвшнгүүд ухаарлуудыг олж авсан байдаг. Мөн нэгэн удаа хоёр лам шаматаг ууланд хийхээр ингээ бяцлагсан байгаа. За тэгээ бие биенээ сорьсон байна. Шамата бяцлалын эрдэм хэр зэрэг төрж байна. За тэгээ нэг нь болохоор ууланд бяцлагаад ингээд өндөр уулан дээр ингээд яваад ингээд тэр уулыг хараад тэнд нь тийм байна, энд нь ийм хад байна, энд нь ийм цохоо байна, тэнд нь тийм амтэн бэлтжиж байгаа юм байна. Тэнд нь одоо тийм зэрэг аратан гөрөөс ань явж байна гэдгийг маш сайн харсан өөрийнхөө нүдээр харчихсан. За тэгээ тэр өөрийнхөө нүдээр харсныгаа нөгөө шамата бяцлаж байгаа лам дээр асуусан байна. За миний нүдээр үзсэн тэр уулыг
Яг төсөөллөөрөө та харж чадчихэв үү, үзэж чадчихэв үү гэж асуусан. Тэгтэл нөгөө шамаата бяцлагдж байгаа лам ингээ сайхан бяцлагаад аа тийм үү за гэд ингээ бяцлагаад ингээ бяцлагсан. Бяцлалыг үүдээ шамаатад буюу дамилан оршоод ингээ ирсэн чинь нөгөө тэр ламын бодит нүдээр үзснийг нь бяцлаглаараа үзэж байгаа хоёр бол ямар ч ялгаагүй үзэж чадсан байна. Тэнгүүд асуусан байна. Ямар дүрстэй, ямар хэлбэртэй уул байна гэсэн. За тэнд нь тийм уул байна, тэнд нь тийм хад байна, тэнд нь тийм цохоо байна, тэр хад нь тиймэрхүү хэлбэртэй юм байна. За тэгээд асуусан байна. Тэгвэл тэнд амтан байна уу гэсэн. Амтан байлгүй яг хуу тийм харгал, янгир, за тийм тийм амтангууд бэлчиж байна. Тийм тийм амтан байна гэдэг. Ярууш яг л тэр нүдээр үзсэнтэй адилхан нөгөө бодиттой нүдээр үзсэн ламтай адилхан нөгөө бяцлаглаараа шамаатай хийж байгаа лам яг адилхан үзээд түүний өнгийн тодорхойлж дүрсийн тодорхойлж тэр уулын хэлбэрийг хүртэл маш төвгүйгээр ямар ч алдаагүйгээр хэлж чадчихсан байна. Тэгэхээр тэр нь юу юм бэ гэхээр шамаатай бяцлаглыг бүтээж бяцлахнаар бидний сэтгэлийн үг язгуур нь болохоор онш буюу одоо гайхамшигтай сайхан илт мэдл төрдөг юм байна. За ингэж илт мэдл төрснөөр тэр амьтны шууд зүсэлж хаардаг гэх мэт ийм гайхамшигтай эрдмийг олдсон юм аа гэж хэлсэн байгаа. Тэр мэт илт мэдл төрсөн одоо энэ эрдмүүд аянда төрдөг. Тэр нь юунаас болдог вэ? Ас их нэг үсэнгүү сэтгэл. Наа төрөний хэлсэн одоо тэр хязгааргүй амтан бүхэн төрүүлж байгаа их нэг үсэнгүү сэтгэлийн уг мөн чанараар өөрийн сэтгэл ухаан тийм тунгалаг тийм түгээмэл болж байгаа. Яг тэр мэт нэг л майныг унших чадах юм бол уманы бадмын хум гэдэг. Их болсон хамаг амтанд миний майн хөрх болтуга. Их болсон хамаг амтны зовлон зүдгүүрийг энэлэл шаналыг арилгах болтуга. Харин миний уманы бадмын хум энэ уманы бадмын хум гэсэн гайхамшигтай энэ эрдэм төгөлтөр, оюун ухаан төгөлтөр, бас нинжин сэтгэл төгөлтөр энэ бэлэг бэлгүүн төгөлтөр энэ 6 үсгээр энэ 6 зүйлийн хамаг амтны зовлон бүхэн арилгах болтугай гэж бодсон. Энэ сэтгэлээр уманы бадмын хумыг нэг удаа унших юм бол асар буй гаргаж. Тэр нь юу юм бэ? Шамаата бяцлалын үр дүн дээрэс нь тэр таныг хилж байгаа таны өөрийн одоо биеэр үлж байгаа үр дүн юм шүү. Учир нь шамаатай хийснээр илт мэдл төрхөн та их буйны гаргаж байгааг энэ шинж. Энэ мэтлэн буйн бол цааш болно. Милра бог дайлтахта бяцлалд сайн шинж илэрх юм бол бүү бардам занг гарга. Бүү бардам нь а муу шинж илэрх юм бол бүү шамтаа гэж айлцсан. Харин ч өөртөө шунсан бодлол бүх зовлон гүйсэгдэг гэж сайн бодох хэрэгтэй. А хэрвээ бид нэг бяцлал янз бүрийн сайн шинж илэрх юм доо надад илэрчлээ. Бусад хүмүүс илэрсэнгүй гэдээ өөртөө тийм бардам сэтгэл төрчих юм бол нөгөө дахиад тэр сайхан үзэгдэл урах байл. Учир нь юм бэ гэхээр тэр бардам сэтгэлээс би гэсэн хумсар аянда бий болоод босоод ирч байгаа. За мажиглал урдмаа гээнтэн айлтгахдаа бяцлалж сайн шинж илэрх юм бол бүү бардам занг төрүүл. Муу шинж илэрх юм бол хизээч бүү шантран готор. Улам сайн бяцлалыг цааш нь үүлдэх хэрэгтэй гэж айлтсан. Тэр мэт Мизрава богд бүхэл бяцлал эцтэй хоосон чанарыг танихад сэтгэлийн тань улам ариусгаж саруул болгож буй юм аа гэж айлтсан байна. Мөн хоосон чанарыг танихад л алхам малхамаар тэр төвшин төвшнөр ахиулж байгаа юм шүү гэж айлтсан байна. Тэр мэтл олон хэмжээсүүдийг бий болгох чадрын 10 газар 5 зам мөр гэж жорлом цоглом жорлом томлом гомлом мэлвлом гэж ингэ 5 зам мөр байгаа. Чуулганы мөр, найруулах, найрлахын мөр, үзхийн мөр. За тэгээд цаашлаад бяцлахын мөр, эс суралцахын мөр гэсэн энэ 5 зам мөрч гэсэндээ энэ шамата випашна бяцлалыг хийснээр эдгээр зам мөрүүдийг тулдаг. Эцсийн бол их бяцлахын ис суралцахын замурд одож төгс хийгээлийн утгыг олно гэж айлцсан. Мөн одоо махмутрын дөрвөн ёогт бас айлцсан байгаа. Анханд нь бид нэгэн зүр сэтгэлээр бяцлах гэж. Өөр сэтгэлээр нэгэн зүр сэтгэлээр төвлөрөх хэрэгтэй. За дараад нь болохоор элдв туурвлаас хагцаж орчих хэрэгтэй гэж хоёр дугаархан. Гурав дугаархан нэгэн намтыг метр гэж. Нэгэн намтыг метрнэ гэдэг нь өөрийн сэтгэл, өөрийн бодол хоёр нэг юм аа. Нөгөө бяцлах заяа бодол байна. Одоо бяцлах гэдэг ингээ зүтгээд тэр мөн өөрийн сэтгэлийн үг язгуур хоёр маань эцсийн нэг амтай байна. За тэрийг мэдэрснээр сансар нирван хоёр гэж мэдэрч байгаа. За тэгээ хамгийн сүүлд нь дөрөвдөг нь юм байхаар эс сулцах гом мэд гэж.
эс бяслахгүй тэр төвшин төрнө. Тэр юу гэсэн үг вэ гэхээр ерөөсөө өдөрч шун аянда тэр бяслгал болчих. Мелбогийн бяслгал яг тийм болсон байна. Өдөр шун яг ижлэх юм бас. Өдөр шуны ялхамжаа байхгүй бол тэгж их сайхан сэтгэл дээр усан дээр ус хийсэн юм шиг өөрийн сэтгэл бурхны билег ухаан хоёр яг тэр нэг болж сүлэлцсэн юм аа гэж. Тэрнтэй бурхмагч гэсэн тэр бяслгалыг олон төрлүүдэд бяслгаж дадуулж мөнд одоо цаашлаад 6 жил энэ бяцхал хатуужил даяан бяцхалыг үлснээр эцсэн бодис өөрн залгарч яа төс хийлэн ухтыг болсон юм аа. Ингээд одоо бурхан багш гэсэндээ одоо энэ 5 зам мөр бодисдын 10 газар тэрүүд гайхамшигтай номууд ингээд сайхан одоо бидэнд үлдээж өгсөн энэ бол сайхан бяцхалын эрдмийн эртмэс гарсан гайхамшигтай бурхан багшийн аман зарлиг айлдуур тийм байна. Мөн эдгэр бүгд нь бол өөрийн сэтгэлийн үг чанар ингээд улмаар хоосон чанарыг таньсан бэлэг бэлгүн мөн бэлгүүний чандад хязгаарт хүрсэн бэлэг бэлгүн гэж бурхны ухааныг таньж байгаа энэ хэмжээсүүд юм шүү гэж айлцсан байна. Сэтгэл улам тогтвортой амьрлангүй оршихол юм бол Нисванис сэтгэл аянда чөлөөлөгдөж үгүй болдог. Нисванис аянда дарвакай номил гэсэн хуурч байгаа шүү. Сайн шим, муу шинж, сайн шинж, муу шинж, сайн зүуд, муу зүуд аль аль нь илэрсэн ч түн бүү атгаглан байна. Түүний хоёр хэмээн бүү байна. За хоёр гэдэг нь юу гэсэн юм бэ? Энэ бол сайн, энэ бол муу. Энэ бол сайн зүуд, энэ бол муу зүуд. Энэ бол сайн шинж, энэ бол муу шинж. Энэ сайн муугийн ялгаатай байхгүй ээ гэж. Тэр хоёр үгүй болж байгаа шүү гэж. Тэгвэл сэтгэл яг тунгалаг оршин ингэснээр випашня буюу амьдлангу оршихоос үлэмж үзхүүрүү шилжиж эцэстээ бол сэтгэлийн уг мөнгө танаа маш сарвал тодорхой оршиж байгаамаа. Ингэснээр маш ухаалаг болно. Их бэлэг бэлгүүнтэй болно. Термит шамаатай болон випашнагаас эрдэм чадлаа аяндаа төртөг. Эрдэм гэж паян буюу тус эрдэм нь аяндаа гардаг. Ингэснээр амьтанд маш амархан тусалж чаднаа гэж. Аа бид төсөөлсөн маш амархан бүтээж чадна гэж альцсан. За ингэснээрээ бол эцэстээ бидний уг язгуур нь өөрсдийн уг сэтгэлийг байгаль язгуур сэтгэлийг бурхан мөн хэмээн ухаарах юм бүх зовлонгоос аянда гитл болно. Термит бяцлагснаар урдийн олон мэрэгд төгс гээгэрлийн хутгийг олоод зогсөнгүй мөн бурхан болж төгс гээгэрсэн юм аа. Хуурсгүй их ажтэд ухтыг олж дармахай боيو. Номын лагшин бүтээж чадсан. За өөрийн уг сэтгэлийн бодит язгуур өөрөө жинхэнэ номын лагшин муу юм байна гэж таньснараа их амгалан ажтд хоёр сүлэлтэн орших болно. Тэр хоёрын нэгдэлж аянда бүтэх болно. Ямар ч зовлонгүй оршин. За шил өчтөр багш маань ванг айхтаа бол тэр мөнгөн бомбар гэж байгаа тэр вам бол дүн их шин чанартай гэсэн нэг тэр мөнгөн бомб сувраг болоод сурах шүтэн болчдаг. Тэр бидний одоо тэргүүн дээр тавьж байгаа тэр өчтөр амины бурхан мангаал тэргүүн дээр ажилласан. Тэргүүн дээр ажиллаж байгаа тэр дорма буюу тэр балин байна юу юм бэ хэр тэр дорм гэдэг нь өөрөө балин гэдэг нь өөрөө хязгааргүй гайхамшигтай бурхан бодит тунарай хот мандал юм. За ялангуяа өчтөрийн ном дээр альдахтай энэ сугавади орн буюу деважингийн орн тэр чигээр. Нэгдүгээрт нь бурханы хот мандал. Хоёр бурхан бүх бурхан чадванаар тэр болдог. Тэр балин чингдэг. А 3 дахь нь юм бэ гэхээр зэрэг энэ бол өөрө асар их тарин болон хэлгаагүй их бурхны хувь баатар дагнас бодсод байна бүгд болตก. Тарин нь өөрө болчдөг. 4 дахь нь юм бэ гэхээр зэрэг энэ бол царгүй адцдд болตก. Тэгм учраас маш их очтой юм даах таа бол бас амидива хий тарныг үргэлж уншиж байгаарэ. Ялангуяа амидива ван амидива бурхны ванг хүртсэн бодлол бүхэн энэ шавнер маань бүгдээр хамгийн тусыг болоод амидива бурхныг одоо дотоо бодож бичлэхэд өөрөө ч гэсэн амидива бурхны мөн чанарт өөрөө оршоод өөрийн сэтгэл, багшийн сэтгэл, гүрүү багшийн сэтгэл, бурхны сэтгэл, өөрийн сэтгэл эдгээр бүгд нэг юм аа гэж бодож бичлэхэд хамгийн сайн нь бол хязгааргүй олноор унш амидива бурхны тарын амидива хий тарныг хязгааргүй унш ядаж өдөрт 108 уншаа. А дундх нь 21 уншаа. Бүр баг нь дараатлаа хэлээд хамгийн доо ижил 7 унш гэж альцсан байна. Тэгээ ер нь бол тэр
алгасахгүй үргэлж ом амидиа хри тарник уншиж байгаарай гэсэн альцсан. Ялангуяа энэ амидиа бахны 40 бүтээл бяцлаглалын үед бол энд хэдэн өдөрт бол маш сайн шамдаарай. Тэгэх юм бол дэлхийд даяар тархан суугаа амидиа бурхны бяцлаглалыг бүтээж байгаа амидиа бурхны тарник уншиж байгаа эдгээр бодгол бүхэн эдгээр шавнар бүхэн их усан хамаг амтны тусыг цаглашгүй их бүтээж байгаа шүү. Энд бас Ямата бяцлаглалын үр дүн, репашны бяцлаглалын үр дүн энэ буян бол их харагддаг шүү гэж айлцсан. За гих мишлэнгээр одоо ажилтд гэдэг нь энд оршиж байгаа шүү. За ямар ч дуу үгүй болно. Бас ямар ч ботл үгүй болдго юм аа гэж айлцсан. Шамата бяцлал бол их нэгөө сүнгөө сэтгэл их дулгаахан сэтгэлийг хэлж байгаа. Шамата бяцлалыг хэлснээр таны сэтгэлд ямар шинж арах байх нэгүсэл төрдөг. Сэтгэл чинь улам сайхан дулаахан зөөлхөн бусдыг хайрлан инэрсэн сайхан сэтгэлтэй хүмүүн болно. Випашна бяцлагснаар яах вэ? Их бэлэг бэлгүүн төрнө. Их ухаалаг болноч. Энэ хоёрыг хизээч бүү салга улам нэгдэх хэрэгтэй. Эцсээ өөрийн сэтгэлийн уг чанар true natural mind одоо өөрийн сэтгэлийн уг ядарыг байгалийн зурс сэтгэл бурхан юм гэж таньдаг. Элдв алдаа гэм гарсан бол энэ номыг алдахад миний зүгээс элдв алдаа гарсан бол хөлцөж өршөөн үү та бүхэн. За ингээд энэ номыг сонсон та бүхэн бүгд нь баярлалаа, маш их гялалаа. Та бүхний буйнд бас даган баясыг ташид хэлээ. Сайн амгалан үлжи хутаг бүхэн түүх болтугай. Орших болтугай, үлжи хутаг орших болтугай. Хамгийн хүмүүн амтан бүхэн урт наслж удаа ярах болтугай. За ингээд сайхан далаа огшин шавдан солито ганраа рүү горвэ шахамсо пандин дэва молёж үйэн. Жанаасэ гон данзин жамсоё. Шавсэтэ барту данжурчэг. Гарчин юм бочи огшин шавдан солито. Пагвэ юлна ариан дэвашин доохом чигсүү гарчин ирэхсүү бэр чигдэн гомбо төгсрөөж дэма. Балдан гарчин гүцээ гачаа даа. За ингээд өнөөдөр хийсэн бүх буй хамгийн төсөн төсөрөлье. Чэнчу симчи юрим бочи мажи ванам жижвэч жива нимба мэпрян гоно гондо пэлвэр шок бодин дэд эрдний сэтгэл төрөөгүй нэгэнд нь төрөх болтугай төрсөн нэгэнд нь ис торотож улам дэше арвших болтугай. Аа та бүхэнд гэлээлаа. За баярлалаа Ломбогодоо их Монгол хэлээр утга төгс зэрүү сайхан орчуулга үргэж дэд номын айлдварыг өргөссөн таны буйн даган байсаа. За